За ингээ манай өнөөдрийн Cool Монгол подкастын ээлжид дугаар бэлэн болоод байна. Манай өнөөдрийн зочноор Монголын Жиүжицү бүхэн холбооны нарийн бичиг Bolderdene ахтай уулзахаар болоод байна. Манай подкастн дээр хүлцэн орж ирж байгаад маш их баярлалаа. За баярлалаа бас. Сайн сайхан халуунт нэрээ өрн төгсөж байгаа. Туйлын баяртай байна. Тэгээд яг Жиүжицүгийн талаар бас Монголын спортын талаар бас ярих болсондоо бас туйлын баяртай. За хоёулаа шууд бүр ихнээсээ л ярив. Жиүжицү гэж яг ямар спорт вэ? Ямар урлаг вэ? Тэгээд Японоос аралтай гэж ойлгоод байдаг. Дээрээс нь тэгээд бас давхар Бразилийн жиүжицү гэдэргээд ингэж ороод байдаг. Энийг та нэг учрыг тайлбарлаад өгөөч. Жиүжицү гэдэг үгнээсээ л тайлбарлаа. Жиү гэдэг маань одоо жиүжицү гэсэн одоо ханз маань өөрөө жиү гэдэг маань уян хатан зөөлөн гэсэн тийм ханз. Аргын ханз болохоор арга зам техник гэсэн ханз. Уян хатан арга уян хатан замаар арга техникээр өрсөлдөгчөнд давах ялгах ч гэдэг юм уу, амьдралыг бий болгох ч гэдэг юм уу. Ийм философитой ийм спорт л тоо. Энэ жиүжицү маань өөрөө анх одоо Японы тийм эртний спорт. Тэгээд одоо язгууртны ийм спорт байж гад. Тэгээд сүүлдээ яг жиүжицүгээс одоо Жигоро Кана гэж удааг үндэслэгч их хүн энэ жиүжицүгээр хичээлдэг байж гад. Одоо өөрөө сулдраад айгүйх мэдлэг босралтай тэмцэхтэй л өгөхөд гэрийнх нь хичээлийг хордогоос энд чи өөрөө бол жиүжицүгийн болон тулааны босролоор хичээлж жагаад жуудо гэдэг урсгалыг яг жиүжицүгийн төрлөөс салгаж аасан байна. Хэдэн оны үед вэ? 900 оны их үе одоо 800 оны төгсгөл үе 900 оны төгсгөл үеэс ингэж одоо 800 оны төгсгөл үеэс юг салгаж аваад жиүжицүгээс жудо гэдэг урсгалыг салгаж аваад яг тийм аюултай тийм хэрцгий техникүүд нь байхгүй болгоод яг тухайд бол яг самура Японы тийм бус тулааны урлагуудтай адил юм спорт байсан. Аливаа улс орны спорт өөрөө тухайд бол зэрэг дайны зориулттай л байсан шүү дээ. Тухайд яг тулааны зориулт нийгмийн үед ерөөсөн зэрэг дайны зориулттай бүх спорт. Яг тэрний нэг адилаар байжгаад яг тухайд Японы нийгэм бас гайг болж ирээр жудог татж авч олимпийн үзсэн та уялдуулж энэ спортыг Жигоро Кана гэж бий болгоод 900 оны их үеэс ерөөдөө дэлхийн нийтээр энэ спортыг төгөн дэлгэрүүлэхээр одоо их шавнараа одоо Европ ранкт одоо Франц гэдэг юм одоо жудо өндөр хөгжсөн орнууд ерөнхийдөө жудо анх хөгжсөн газрууд байгаа. За тэгээ Бразил руу ингээд бүх шавнараа ингэж илгээсний нэг нь бол одоо Японд Бразилд очсон нөхдүүд анх очихт нь бол Бразил төмөн бол одоо Японы жиүжицү хэрлээ гэж тухайд яжсан. Тухайд жудог дэлгэрүүлж очижсэн улсуудыг бол жиүжицү хэрлээ гэж хүлээж авч ирсэн. Тэгээд анх тэнд одоо Грецийн ингээл жиүжицүгийн юутай салшгүй холбоотой одоо Бразил жиүжицүгийн салшгүй холбоотой бол Грецийн гэрүүлийнхэн байж идэг. Яг тэр гэрүүлийнхэн тухайн жудоогоор хичээлж гад яг өөрийнхөө жудогийн бас энэ том хүчтэй шийдэлт мэтлийн техникүүдийг салгаж аваад энэ хэвтэй барилдаан суурилсан урсгал гаргаж ирсэн нь бол одоо энэ гэрүүлийнхнийг энэ спортод одоо тодтогч ярьдаг нь энэ спорт Бразил жиүжицү гаргаж ирсэн юм зүйл. Энэ хоёр жиүжицү бол хоёр төрлөөр хоёулаа дэлхийд хөгждгөр хөгжиж явж байгаа. Жууд голоос салварсан жудо мөнөр олимпийн үзсэн туйдтаад ингэ явж байгаа зүйл. Жудо жиүжицү хоёрыг ингэ салгана гэдэг нь тэгэхээр ялгаатай байна гэсэн үг шүү дээ. Яг ялгаа нь юунд вэ? Тэг яг жиүжицү анх нь зодтолдог жиүжицүгээс нь жудоог салгахад зодооныхон төрлүүд энэ байхгүй болгоцсон. Тэгээд жудо мөн өөрөө зодооныгүй зөвхөн барилдаантай нөчиж буулцдаг унгаалцдаг ийм бүхийн төрөл бий болгоо ингэ явцсан цохилтдгийг байхгүй болгоцсон. Тэгэнгүүт энэ Бразил жиүжицүг урсгал одоо энэ сүүлийн үед өндөр хөгжиж байгаа энэ урсгал яаж гарсан гэвэл яг жудог анх дэлгэрүүлэх гээд очиход одоо тэр Грецийн гэрүүлийнхэн жоохон бие султай жоохон хүнд жудоч хөгжтэй шийдэж мэддэг техникүүдтэй штэ. Яг энэ шийдэлтэй техникүүдийн орхио зөвхөн ингээд хэвтэй барилдаад өчөж буулцаад бие хамгаалаад бие үлдрэ хөгжүүлээд ийм урсгал бий болгоод тэгээ тэрийг ингээд хөгжүүлээд яваад Бразилийн жиүжицүгийн урсгал нь одоо энэ дэлхийн техник мэддэг Бразилийн жиүжицүг бий болсон. Одоо энэ жудо Бразилийн жиүжицү хоёрыг хооронд нь яаж ялгах вэ гэхээр ерөөсөн харахад бол өмсгөлн дөстэй, барилдаан дөстэй ерөнхийдөө яг дотор нь ороод мэдрээд эхлэхээр бол яг арга техник мэргэжлийн улсуудын хувьд маш өндөр ялгаатай. Ерөөсөн Бразил жиүжицү маань хэвтэй барилдаан гололдог. Одоо хэвтэй барилд 90% явдаг бол жудо бол хэвтэй барилдаан босоо барилдаан 90% явдаг. Ингээрээ л ялгаатай. Тэгэхээс өчөж боолцдог төрөлд нь болохоор жудогод хоригддаг тийм өчиг боолтууд бол нэлээд бий. Одоо хөлөчгөөс жудод хөлөчг байхгүй. Жиүжицүд хөлөчдөг, одоо гарт өчдөг бас боолтууд одоо хормоогоор боодог ч юм өөрийн хормоогоор боохыг жудод бол өөрийн хормоогоор бооход хоригддаг ч юм. Яг жиүжицү маань одоо яагаад ингэж холимогдлон руу ороод ингээд энэ амьдралд ойр яваад нөхөр ерөөсөө бие хамгаалахад амьдралд ойр бүх техникүүд хийгддэг л
Ярэ юм жудоос нилээ жоохон өөрсдөөс ялгаатай юм спорт. Би харин ингэж сандгийн нилийн олон жилийн өмнө нөгөө дээр үе нэг хідэн бичлэгүүдийг үзчихсэн. Тэрэн дээр Hoist Gracie-гээ одоо тухайн үед амар супер бодлолж исэн юм шиг үлээ. Тэгээ 3 тулаан гарч исэн. Тэгэл UFC-гийн 1 2 3 л юм шиг үлээ л дээ. Тэгэл ингээл тулаан болгон дээр ингээл дандаа нэг өөрөөсөө том биетэй амар бакпак гаргатай. Тэгээд өөр ингээд өмсгөлт байгаа. Кимоно гитэйгаа ингээд ороод ирдэг. Тэгсэн нөгөө талд нь мангар том биетэй нэгцгэн залуу ингээл байж идэг. Тэгэл тэр хоёр хоорондоо авалцж байгаа байхгүй. Тэгээ Hoist Gracie ч өөрөө бол айгүй туранхаа бас яг нэг намхан биш өндөр талдаа. Гэхдээ ер нь бол жингийн үед л амар жижиг. Тэгээ би анхаарчаад энэ карате юм уу жудо гэл нөхөр ах шиг даалгалхан дайгаал. Нөгөөдг нь мангар вакуум орж ирэл. Тэгээл ингээл зууралдаал тэрвэрлдэлэх юм. Нөгөө зохион цохилт бохилд өшгөлт дээр яац юм болоо гэл гайхал харж хараал гэл хараалсэн чинь нэг бид чинь нөгөө том биетэй залуу шууд юугээ зохиол тайпаат хийгээл болчихж байгаа байхгүй. Тэгээ одоо энэ надад юу хийчихэ гэл гайхал яаж явж байгаа л ингэчээгээ. Ерөөсөө нэг учрыг олохгүй байж байгаа л тэгэл нэг орхицээ. Тэгээ байжснаа саяхан Conor McGregor Nate Diaz-ийн анхныхын тулаан болсон шүү дээ. UFC хэд дээр ч үлээ дээ. Тэгэл яг та би нэг UFC-г нэг үздэг л дээ. Гэтэ тэр ингээл амар дүүлэнтэй болсон гэх. Тэгэл миний ойлгосноор Conor McGregor нь бол амар өнгөрөө. Гэтэ бас айгүй сайн тулддаг Ирланд нөхөр те. Nate Diaz чинь бас л амар өнгөрөө нөхөр л байлээ л дээ. Тулааныхаа өмнө тэр нэг үегээл face off хийгээл биеийнхээ үдээс хараал ингэдэг дээр Nate Diaz-ыг харж бас ямар өнгөрөө алгаачаа гэж бодлоо. Энэ Conor-т алуулах нь дээ гэж. Баахан нөгөө давталтуудын үзэлээсэн тэгэл сүүлд нь зүгээр нэг хайлайтыг үзчихсэн чинь эхний 1-2 раунд дээр ч байна. Nate Diaz бүр алуулж ил шүү дээ. Яг нүүрэндээ зохиолол ингээл нүл цус нүүж болцсон. Тэгээ байжснаа нөгөө хоёр чинь тэрвэлдэл газар хөвтөл унсан. Жохон байжснаа Conor McGregor болгоолал. Nate Diaz ард нь гараад шууд хоолойг нь боогоол. Тэгэл нэг чинь буугаад өгцөө. Тэр үед бол амар том сенсац болж исэн юм лээ тий. Тэгэл Diaz-ийн үед ер нь энэ жижүүцүү жуудог хөгжүүлэх анх яс түүгнэрөөс бол адилхан. Жуудог Канагийн шавнараа ингээл Европоор явахдаа танай тулааны спорт ямар спорт байдгийг хаслан дууддаг. Тэгэл жуудоо бол ийм жижүүцүү юм гээ ялгаад гисэн. Жижүүцүүг яг хөгжсөн түүх нь угаасаа том хөгжингүүд Америк руу ч юм уу том ийм одоо спортын хөгжингөө орнууд руу орж ирээл. Үгүй хамгийн том тулаанчдын дуудаал. Тэгэл хаалт тулын одоо юу гэдгийг те одоо бооцоо тавьдаг бооцоо тавиад үзэгч дуудаг сенсацтаал одоо би энэ тэр том биетэй тэр танай тулаанч одоо ямар гэдэг те одоо чөлөөтийнх нь үдийн боксынх нь үдийн тэр үнийн тулаан дуудаал. Төнөө тэр олон одоо жишээ нь одоо ингээл одоо Америк тэр чөлөөтөх өндөр өгсөн байдаг ч юм тэрнийхэн том тулаанчид дуудахаар амар олон ард түмэнтэй пент ийм тулаанчид дуудыг ялчаар энэ өөр ийм агуу спорт байна гэдгийг тэр ард түмэн мэдэрч эхлэв. Сигнал нь болж өгдөг. Яг энэ имийг жижиг цөөрөн одоо Барзиланд очиж удаа гэж юм бий болоод жудаа хөгжүүлэх гингээс Барзилж гарч ирээд энэ Америк руу том горнод руу орж ирээд яг жижиг зүг таниулсан бас нэгэн одоо энэ хүний бие ялдарт хэрэгтэй ингээд биеийн тамир болдгоос гадна таниулах гэж бас энэ Грейсийн гэрүүлийнхэн хийсэн ажил нь ерөөсөн том дулаанчтай дуудаал хамгийн том одоо танай спортын аварга нь хий. Жижиг зүг бол одоо иймсаа спорт энэ лагу айлыгаа үзье. Ерөнхийдөө би энэ одоо энэ холимог тулаанг явагдаад байгаа. Энийг үл ерөөсөн бүх халт тулаануудын эцсийн шалгуур гэж ойлгодог байхгүй. Ерөөсөн одоо жудо лаг байна уу, чөлөөт лаг байна уу, бокс лаг байна уу, кикбокс лаг, карате лаг байна уу, жижүүцүү лаг байна уу. Өсөөл холимог тулаан гэдэг нь дөрөмгөө. Айл спорт нь бие хамгаалж чадж байна. Айл спортер одоо бие хамгаалаад өрсөлдөөн дийлж чадж байна уу. Тэрийг шалгадаг газар нь ерөөсөн холимог тулаан. Өс дөрөмгөө авч тавьчихдаг. Тодорхой ганц 2 дөрөмтэй. Гэхдээ айл спорт нь бие хамгаалах лагвэ гэдгийг. Яг энэ дөрмөрийн жижүүцүү өөрөө жижүүцгийн тамирчид энэ холимог тулаан төрөл давмгаалж гарч ээж жижүүцүү хөгжих бас нэг том үндэс нь болж гисэн. Нөгөө нэг үндэс нь бол бас биеийн тамир талаа одоо энэ нас саргалзахгүй хичээлж одоо бэрхлэгийн талаа багтаа шиг тийм энэ талаар бас нэлээд ингэж байна. Холимог тулаан руу ороод ингээд холимог тулаан жижүүцгийн давмгаалж жижүүц түрүүнд бас чи бас ярьлаа тулааных ингээд жижүүцгийн тулаанчдын ганц баримталт нь ерөөсөө холимог тулаан өрсөлдөгчөө бэртээхгүй өөрийгөө бэртээхгүй ялтах. Энэ бол одоо спорт оноо цус нөөжгүй өрсөлдөгч одоо зодон бол нүүр амын зохиол ингээл сорив хүмсгэн задарсан ингээл иждэг шүү дээ. Жижүүцэх хүн бол аль болох өөрийгөө бэртэхгүй өрөөлийг бэртээхгүй өрсөлдөгчөө буулгаж авч ялтыг байгуулах. Тэгэж коронерыг дагаж чадсан тэр жижүүцгийн бас том хэсас болсон. Тэр юу юм бэлээ л дээ те.
Хойс Грейсигийн зааж тэр нөгөө талынхаа өрсөлдөгчийг марчиж जैन тайквондогоор хичээлдэг гэл нөгөө тулаан дээр амар том кросс бийн дээр өрөөл гарч ирдэг. Жингийн харсан чинь 240 паунд гэдэг чи одоо анх 90-90 кг тийм гэсэн үг. 180 паунд чинь нэг 70 хавцаа 68 хавцаа ч юм уу тийм. 180. Ер нь ямар ч лсэн нэг 60-аад паундын зөрүүтэй гэдэг чинь бараг л 30-аад хилийн бараг л 30 хилийн зөрүүтэй ингээд хоёр тулаа. Яг тэр үед бол UFC дээр чинь жингийн хязгаар гэж бас байхгүй хооронд нь шууд л авалцуулаад ичдэг гэсэн билээ шүү дээ. Тэгэл ингээ үздэг. Тэгэл тэрэн дээр л би амар гайхчихсан. Амар тийм жингийн зөрүүтэй мөртлөөр ямар ч лсэн тэр том нэг зүгээр л зуурал тэрэл ингэж байгаа л даунлоолол гараад ирдэг юм билээ. Наад том жингийн 90 чуудооч наад хөрөн жингийн ялгааг барилдаг гэсэн шүү дээ. Жудаг анхны дэлхийн аварга жингийн ялгааг болж ирсэн. Яг 3 дахь дэлхийн аваргаас нь 4 жингийн ялгаатай болоод анх одоо нэг 2008 он төвшөөд нэг амар том биетэй галланд шагнал гардуулдаг шүү дээ. Тэр галланд чинь жудагийн анхны гадаад дэлхийн аварга байхгүй. Антан гээсэн гээд. Яг тэр хүн дэлхийн аварга бол тэрний 10 жилээс нь жудад жингийн ялгаатай болоо эхэлсэн. Жудагийн мөн өөрөө тэр хүнд жин том жин гэж ярьдаг. Ерөөсөө анх халдлаан чи ерөөсөө жин гэдэг юм бол ерөөсөө цэрэгдэн зориулттай байсан түрүүнд ярьсан те. Жин гэдэг юм ерөөсөө халдлаанд угаасаа байхаагүй зүйл. Ерөнхийдөө олимпик үзснаатай уялдаад ингээд тэмцээн оролтон болоод ихсэн спорт өөрөө. Яг тэрнгүүрээ жингүүд ялгаа гарч ирсэн болохоос. Яг жудагийн мөн өөрөө одоо тэр өрсөлдөгчөө уян хатан замаар өрсөлдөгч ялах гэж жудагийн мөн хаан зөвөрөө. Яг тэр хаансан философи нь өөрөө яг тийм. Ерөөсөө өрсөлдөгчийн хүчийг ашиглаж өрсөлдөгч унгаах байдаг юм уу? Яг тийм энэ спортын өөрөө нэр нь өөрөө тийм. Одоо философи нь тийм спорт л та. Ерөөсөө өрсөлдөгчийн хүчийг ашиглаж хүч бий болгох. Тэгээ харин юу яажсэн? Дараа нь тэгэл нөгөө Joe Rogan experience, Joe Rogan podcast тэрийг би амар их сонсдог. Тэгээ манай Joe бас нэг Жиүжицүгийн бас хар бүстэй юм шиг байлээ. Ямар ч байсан жиүжицүгээр хичээлдэг гээд тэгээ өөрөө нөгөө UFC дээр комментатор дээр хийдэг. Тэгээд тулааны спортоор хичээлнэ гэдэг нь бол бас яг нэг толгоонд айгүйх цогцолтууд авахд бол урт хугацаанд бол тэр чинь хүний яг тархины хөгжил, тархины гэмтэл бол айгүй аюултай юм байл л дээ тий. Зөвхөн ингээ бокс гэхгүй, кикбокс гэдэг гэхлээр хоорондоо зүгээр ингээ зөөлхөн үзэж байгаа ч гэсэн үе бол хүнд өшгөлтөө юм уу цохилтууд орж ирээд толгой тархи хөдлөнө гэдэг чинь тий. Тархи хөдлөж юм ухаан алдаад унах, нокаутанд орох тий. Энэ чинь болохоор тархины юунд бол одоо хөгжлийн нөлөөх юм тархины эрүүл байдалд бол амар их нөлөөлдөг гэдэг. Тэгээ би ерөнхийдөө нэг тиймэрхүү спорт мостоос нэг жоохон зайсгийгээл яг зүгээр үзэгчийн л сонирхчийн төвшөнд зүгээр л хардаг байсан, оролддог байсан. Тэгээ Joe Rogan гарч ирснээр жижигцүүгээр хичээллээ чи тэр гэл нөгөө орж ирж исэн хүмүүстэй тэгж зөвлөдөг байхгүй. Цохилт мохилт байхгүй, нүүр амлаад зохгүй. Гэхдээ чи бол бие бол амар сайн мэдэрч зурна. Айгуу сайн биений дасгал. Ерөнхийдөө бол барилдаан болж байгаа. Өөр хүний биетэй ингээд зурлаад ингээд яваад байдаг. Тэгээ нэг жоохон хичээлж эхлэвэ. Бас л эйгүй юм байлээ тий. Ер нь яг миний жижигцүү хичээсэн төх бас тийм штэ. Би яг жудогийн тамирчин байсан. Тэгээд мөнгөөс хлан даштаваа. Гэлэг бид найз нар жижигцүүгийн тэмцээн авах явбаа. Ерөөсөө жижигцүүгийн 2007 онд жижигцүүгийн холбоо Монголд байгуулъя гэл. Жижигцүүгийн спортоо мэдхгүй холбоог нөглөж байгаа. Тухайд нэг төрийн бус байгуулдаг Монголд нь хобби дэлгэрсэн байсан ч юм. Ямар ч нэг тийм нэг холбоо явуулсан нэг яам дарш байгуулчаад юу гэж мэдэхгүй. Тэгээд нэг Кыргызстан руу тэмцээнд ивдсэн. Яг нэг Японы анхны хөшгөлдөг жижигцүүгийн тэмцээнд очиж. Тэгэл тэмцээнд орохоор болов. Тэгэл маргааш нас бүстэй барилдаан өөр төрлийн тэмцээн биш. Гол тэмцээний бүстэй барилдаан гिचээл. Тэгээ нөө зардал мардал цаанаас болохоор бид нараа ингээ очсон. Тэгээ 7 хоногт бас л нийгэмчс хүнд үе штэ. Хүнд үеийг хараагүйсэн. Тэгээд очичоо тэмцээнд орохоор мөнхөөс хлам маань тухайд 90 кг бокс улсын аварга болчихсон. Мөнхөө маань Монгол шилдэг тулаанчтай ч удаан тамирчин. Тэгээ мөнхөө маань нэмэх хэрэнтэй би маргааш нь 73-д барилдах гэж ингээ асчихсан. Тэгээд 85 2хан жинийхэн барилдаа урд өдөр бид нар очихоос өмнө тэмцээн жижиг жингүүдний явцсан байсан. Тэгээд жижиг жингүүд анхны тэмцээнд орж байгаа. Тэгээд ерөөсө хөшгөлт цохилцоол барилцахаараа цохилцохгүй. Барилцахаараа барилцдаг. Тэгэл нөө цохилт мөхөл сайн бие чинь сайн мэдхгүй юм чинь тэгэл. Тэгэл илээслэн 2-3 цохиулж аваад очиад барьдیں۔ Барьж авахаар нь унгаагаад боогоол оноогоо авчаал. Тэгээ босчраа дахиад эхэлдэг. Тэгээд Аз аврахт нь мөнхөөс хлэн төрүүлчихэж байгаа. Тэгээ би өөрөө аваргын талаа казактай зодолдогч барилдахын орондор юм болов. Тэгээ явж гаад элгэндээ аваад. Унаа нэг бүр ингээд хөвтөөд. Тэгээд ерөөсөө жингээ маргааш 73-д барилдах. Тэгээ 85 хүнтэй зодолтой явж байгаа.
Тэгээ бүр ингээд элгэндээ авчаад бүр ингээд хөвтөө бүр анхудаа тийг юм үзэж байгаа юм чирээс ингээд түггээ дугарч болдгоо, ярьж болдгоо. Дэвжийн захрах мөлхөж очив бүр. Тэгээ нөгөө даштай мөхөс би мань барилд боллоо гэсэн чи. Гүй гүй гэж цагаанд дуусчих. Минут 30 үлдэж. Нэрээс тийм болго нөгөө газаг чөөгөө тавьчихсан. Тэгээ тэр газагт хожигдоод азарс мөнгө аваад. За жижигцэг спорт чинь хөгжөөл гэж бас бүрхэг идэв энэ гэж тухайд бодчихъя. Яа ер нь бүтэхгүй нэг. Тэгэл ирээд энэ интернет ухаалсан жижигцүү гэсэн Америк руу учиргүй тэмцээнд байна. Тэгэхээр нэг хэдүүлээ юуцэн Америк очиж үзье. Тэгээ нэг 4-5 визэнд ордё. Гэсэн чинь миний 2-3 даштай өтөрийн виз гардаг лээ. 2 үнийн виз гарсан бас нэг Америк виз гардаг үчсэн юм яатсан чи. Тэгээ би ганцаар явхаар болоод. Тэгээ 2008 онд анхудаа би чинь багш багийнхантайгаа тэмцээнд Вашингтон тэмцээнд явсан бас би даа тэмцээнд явж үзээгүй. 8 онд Америк руу ганцаар яваад. Тэгээд тэнд тосч авах хүмүүс маань очсон чинь байдгүй. Тэгээ тэрийг хүлээж сандаар уучаад тэгээ нийлээ очиж цаашаа Санта Крузгийн хот руу тэгээ шөндөө очиод. Тэгээд энэ тэмцээн зохион байгуулах улсуудтай уулзаад маргааш нь бэлтгэл хийхээр болоо заа өглөө нь бэлтгэл хий. Тэгээд ингээд цохилцтгүүл гэж эхлээл асууж байгаа. Тэгсэн чинь цохилцсон нэг инээлдэх тахгүй гайхаад яагаа инээ гэдэг юм бол гэдгсэн чинь. Зүггүй цохилцохгүй гэж тэгсэн чинь нэрээ юм уу нэр ингээд тэгэл бэлтгэл хийгээд үүсэн нэр нь цохилцдгүү амар гоё. Хүү ингээд дотор онгоолоо бүр ингээд нар гарч байгаа юм шиг болж байгаа юм. Цохилцдаг ийм гоё спорт байд юм уу гэл тийм ингээл тэгэл бэлтгэл хийж үзээл ингээл өчөж буулцдаг гэл дөрмийн судалж үзээл тэгэл яг миний жудогийн арга бүстэй тэгэл очиж ингээд жижиг хөвгсөнд ингээд барилдана гэл анхны хөвгсний тэмцээнд чор хөвгсээр барилддаг за гэ. Тэгээ хөвгсний тэмцээнд US Open гэдэг том тэмцээнд норж тухайд хүрэл медаль аваад юугаач дөрмөөж битггүй божиг жүжигчд хүрэл медаль аваад. Тэгэл ерөөсөө энэ буцалт энэ үнэхээр гоё спорт тухайд миний 60 дүн барилжсэн. 81-т барилжсэн. Тэгэл үнэхээр гоё спорт биний спортыг би заавал хөгжүүлнэ гэж анх 8 онд тэнд тангараатай байл. Тэгэл Монголд ирж илаад. Тэгэл яг жижигцгийн ертөнцийг тухай яг 8 оноос эхэлж бүр утгаараа судалж. Тэгэл одоо 10 дахь жилдээ л золгоол явчихна. Тэгээ 7 оны сүүлээс гэл. 10 жил одоо жижигцгээр хичээлж байна гэдэг. Тий. За 9 10 жил болчихсон. Та одоо хар бүстэй тий? Хар бүстэй. Монголоос хар бүстэй жижигцгээр хар бүстэй хүн хэдэн хүн бэ? За би 15 тэгээ ар дээр мөнгө хэсглэн 10 авсан 16 нодны 17 онд сүлдээ 10 авсан. Бас нэг Америкт нэг ням гэдэг нэг ах уу. Чикагод амьдарч ах уу энэ жил бас авсан байлаа нэ. Тэгээ ерөнхийдөө бүртгэлтэй одоо яг 4 10 өстэй. 3 нь одоо Америкт нэг нь Монголд гэж байна. Хамгийн их юу яадаг гэд хинч хэлж илээ дээ. Ерөнхийдөө энэ тулааны спортын бүсний өнгөөр ингээд ялгадаг спортууданд бол бүснийхэн өнгийг ахиулахад бол хамгийн хэцүү спорт нэгэ жижигцгийн хувьд. Жижигцүү өөрөө одоо хар бүсэнд хүрэх гэж бол ингээд зарим хүмүүс бол баг 20 жил зүтгэж байгаа тийм бүсэндээ хүрдэг. Таар бүсээр ингээд зогсохгүй тэгэл нөгөө дан нэмнэ гэдэг юм уу та тий. Бүсэн дээр ингээд нэмэлт одоо нөгөө чимэгнүүд аваад ингээд ахиулал явдаг. Та хар бүсээ хаанаас яаж авсан? Ер нь бол хар бүс олгодог бол хар бүстэй актем гэж одоо Монголд актем тухайд би хөвгстэй ягаан бүстэй хөвгстэй ингээл жижиг цөөгжүүлнэ гэж явхад яг ингээ гадагшаага очиж тэмцээн уралдаа актем одоо Монголын одоо жижигцэн актемг орохоор заавал нөгөө жижигцэн актемыг хар бүстэй анхаарч явах хэрэгтэй. Эсвэл бор бүстэй байх хэрэгтэй. За эсвэл бүр болохгүй ягаан бүстэй тухайн орнд жижигцүү гэж байхгүй бол инструктор хэлбэрээр ягаан бүстэй байх хэрэгтэй. Тэгээд тухайд ягаан бүс Беркли гэдэг одоо Сан Францискод Беркли хотох Ральф Грисгийн салбар Дэвид Галхан гэж хүнтэй анх танилцж тэдний клубт анх очиж Америкт дараа нь өөрөө Монголд ирчээд жижиг цөөгжүүд ер нь Америкт бэлтгэл хийсэн юм ингээд Америк нэлээд удаах олон жил болгон тэмцээнд очдог гэсэн. Тэгээд бас хугацаагаар ингэж бэлтгэл сургалт хийдэг гэсэн. Тэгээд тэр Берклис Ральф Грисгийн Беркли салбар дээр бэлтгэл сургалт хийж тэнд одоо Дэвид Галхан гэж өндөө шаварж одоо тухай Дэвид Галхан бас нэг барьцэл багш энтертэй тийм клуб. Тэгээд тэнд бэлтгэл сургалт хийж тэнд ягаан бүс авч, бор бүс авч, тухай шатлын дагуу бор бүс авч. Тэгээд Монголд ирж одоо Дэвид Галхан гэж хүнээр актема байгуул Монголын бэжж актемиг анх байгуулж. Тэгээд тэндээсээ монголчууд Монголын бэжж актемийн нэрнээс тэмцээн уралдаанд ордог юм эрхэн нэгдэж ингэ явж ирсэн. Нилийн хатуудыг жаримтаа одоо бор бүстэй, хар бүстэй хүн бол одоо хар бүстэй хүн бол одоо тухайд одоо төдөө удаа шүүгчийн семинар суусан байх хэвээр.
одоо анхан шатны тусламжийг хичээл мчээ суусан байх хэвээр. Одоо шалгуур айгу өндөртэй. Ийм програмуудыг бүгдийг хангасан байх хэвээр. Тэгээд яг одоо би Азийн холбоотойгоо сүүлийн жилд хамтарч ажиллаа олон улсын шүүгч сургалт семинарт явагдаж тэндээ одоо бас сургалтуудад хамрагдаж жижигхэн сургалт хамарч Бразилийн топ 8 одоо Азийн холбооны ерөнхий шүүгч Алекс Паз гэдэг Бразилийн топ 8-ийн гаралтай ийм багш. За энэ хүн одоо чиний бүсийг ямар хүн болов би ингэж олгож явдаг. За тэгвэл одоо чинь Азийн холбооны сургалтыг асуулаа, шүүгчний сургалтыг суулаа. Ерөнхийдөө чи бол ийм хэмжээ одоо болцсон байна гэдэг хэмиг л ярьж исэн. Тухайд би бүсээ одоо ингэдэгээ ийм одоо Америкт ингэж явагддаг ингэ явжсэн. Тэгээ Грекэд 15 онд дэлхийн олон улсын холбооны том сургалт зохион байгуулагдсан. Тэн дээр би бас нэг өдрийн сургалтыг хариуцчих одоо сургалт өдөрдөжсэн бор өстө очсон. Тэгээд яг тэр үед сургалт гэдэг нь техник одоо би одоо Монгол техник ч юм уу одоо жижигхэн техник юм намайг болохоор нэг өдөр тек даун гэдэг босоо техник Монгол техник заагаач гэсэн. Урлагаарч би тэгэхэд тухайд Грект очиж Афинад бид нараа сургалт зохион байгуулж олон улсын сургалт зохион байгуулж нэг өдрийн сургалтыг би хийжсэн. Тэгээд яг тэр сургалт дуусны орой яг ингээд чагсаал болоод тэгээ хар бус над гардуулах юм болсон гинтийн зүйл болсон. Тэгээд хар бусын тухайд яг тийм олон улсын одоо Алекс Паз гэдэг одоо Бразилийн жижигхэн 4 дугаар даантай. Тэгээ Бразилийн топ 8 гаралтай тийм хар бустай би. Яг энэ бүсний бол яг одоо сургалт одоо эрдмээр ярих юм бол одоо бакалавр, диплом, бакалавр, магистр гэдэг шиг яг ерөнхийдөө энэ хар бус гэдэг бол одоо профессорын бүс. Профессор гэж хэглэгддэг хар бустай болсон. Зөвхөн бас яг ингээд барилдааны техник мэгцэх гэхээсээ илүү бас өөр янз бүрийн сургалтанд суусан байх хэрэгтэй гэдэг юм тий. Тэгэл яг хар бустай хүн бол одоо академи тодорхойлно гэдэг маань одоо нэг гэрүүл авч явах хэмжээний хүн болж байгаа. Профессор одоо сургууль удирдах хэмжээний хүн болж байгаа гэж ойлгож байна. Хар бустай болсон. Хар бусыг бол яг одоо ингээл өнөөдөр би бор ус аваад маргааш нь бор усны тэмцээнд төрүүлээл хар бус авах. Тэр бол тийм ойлголт хэзээш байхгүй. Яг бор усаа өнөөдөр авлаа гэхэд бор усны ар дээр заавал 1.5 жил байж идэг. 1.5 жил тэр бор усныхаа бэлтгэл хамрагдана. Одоо бор усын бэлтгэл сургалтын тэмцээн оролдоонд орно. Тэгээ шүүгчийн сургалтанд суун. Ингээд нэг хамгийн хурдандаа 1.5 ар дээр хар ус авах юм юу гэдэг. Гэхдээ бакалавр авчаад магистрийн шалгалтыг магистр авдаггүй шиг заавал 1.5 юм 2 жил юм уу тухай ямар програм хангаж байна. Тэр програм хангаж иж тийм бүсээ авах юм гэдэг гэсэн. Гэхдээ бүх ингээ шаардлагуудыг хангасан ч гэсэн бол хар бүсний баталгаа гэж бас байхгүй юм байна тий. Энэ бүх шаардлагуудын бүгдийг хангацсан байгаа бол шууд автоматар хар бүстэй болдог гэсэн тийм ойлголт байхгүй юу? Тийм ойлголт. Одоо жишээ нь хэд одоо заавал 18 хүрсэн байх хэвээр. Нас байгүйс хар бус хязгааруудын бүгдийг заагаад өгч тий. Доод хязгаарууд заасан заавал 18-тай байх хэвээр. Тэгээд одоо бүх шүүгч хийх чадвартай байх хэвээр. Анхан шатны тусны үзүүлэх чадвартай байх хэвээр. Хар бүстэй хүн гэдэг маань академи өдрөдөх ийм хэмжээний эрх олгож байгаа гэсэн олоосаас. Тийм учраас хар бүстэй хүн гэдэг нь хар бүстэй хүнээ бэлдэхтэй заавал тэгж бэлдэнэ гэсэн. Одоо монголчууд бид өөрсдөө хар бүстэй бэлдэх тийм хэмжээний эрх авцсан гэсэн 15 оноос хойш. Одоо би бол Монголд хар бүстэй хүн бэлдэх тийм хэмжээний болсон. Одоо би бол одоо миний хамгийн том өгсөн бүсэл яган бүсийг болж байна. Би одоо бор ус хүн зүүж үзээгүй. Одоо ингээ сургалтаа ягдаад шавнараа бэлтээ ингээ гэж байна. Тэгээ нэг өдөр бор ус өг, нэг өдөр хар ус өг. Ямар ч сан сургалтын шатууд ингээ явагдаж байгаа. Монголд тэгвэл ер нь бор бүстэй хүн байхгүй юм тий. Монгол бор устай хүмүүс байгаа. Гэхдээ миний өгсөн бор усуд биш. Одоо жишээ нь одоо Англид амьдарч байгаа мөнгө эргээ залуу. Тэгэхээр одоо сайн явж байгаа. Тийм, мужиг гэдэг Instagram-аар харж Европод мужиг нэрээр алдартай. Тийм. Бас Грейсигийнх шиг үлээ тий. Грейс школын. Тийм, Грейс школтой. Мужиг бол одоо бор усны нэлээд алдартай ингэ явж байгаа. Саяхан бас Абу Даби явахсан бэрхтэл аваад чадаагүй гэсэн. Нэр Абу Даби явсан тэмцээн хэр болов? Абу Даби тэмцээн Абу Даби өөрөө одоо 9 оноос хойш зохион байгуулагдаж байгаа. Нэлээд мөнгөний шагналтай маш их мөнгө hayдаг. Одоо зохион байгуулалт. Би нэг анх бол ерөөс мөнгө hayдаг юм байна гэсэн сүүлд очиад ерөнхийдөө тэр зохион байгуулалттай одоо маркетинг тийм улсуудтай уулзахад ерөөс их юм хайж ийж улс орн руу их юм оруулт юм байна. Тэрийг бол нэлээд бас сая сүүлийн жилд судалж авсан тэрийн холбоот. Арабын холбоотой манайх сүүлийн 3 жил хамтарч ажиллаж байна Монголын холбоо. Одоо 3 жил Монгол National Pro гэдэг үндэсний хэмжээний тэмцээн зохион байгуулсан. Эндээс шалгарсан тухайн хэмжээ араб болон санал тавьсан. Одоо пакэжийг авч Абу Дабид явдаг. Энэ жил манайх чинь 8 хүний зардалтай алгаж одоо бүх зардал одоо онгоцны зардалтай одоо иншүрэнс юу гэдэг юм те даатгал матгал бүх юм нь даагдаад
тэнд очиод 8 тэмцээнд очиод маш олон улс оронтой ингэж хамтран зохион байгуулад нэшнл пронуудаа. Тэгээд энэ тэмцээнд тамирчдыг аваа ингэ явдаг. Монголчууд одоо анх 11 хүн 2 төчлэн 6 энэ жил 8. Энэ жил 8-аас гадна бид нар 23 руу очсон. Зардал нь Араби холбоос daagдж байгаа 8, Монголын холбоо одоо хуваараа daagдаа очиж байгаа нэлээд олон залууч тамирчид очсон. Ингээ манайх нэлээд сайн оролцсон. Одоо ялангуяа анхны хичээлж цагаан бүстэнгүүд маань за парагийн төрөлдийн анхудаа анжил бас дэлхийн аварга. Парад болсон тамирч маань анхны дэлхийн аварга боллоо. За ямар юутэй байх вэ? Хөгжлийн бэрхшээлтэй байх вэ? Тийм манайх болохоор харааны хөгжлийн бэрхшээл 2 тамирч оролцсон. Тэнд болохоор өсөө 2 гар байхгүйд 2 гарахгүйтэйгээ одоо мөч байхгүй ч гэдэг юм янз бүрийн ангиллуудтайгаар ингэж барилддаг. Жижигцүү мөн өөрөө яг энэ хөгжлийн бэрхшээл иргэд бас нэлээд сайн үнд тохирсон юм маш гоё спорт. Тэнгэр хичээлэгчтэй айгүй олс орн олон байд сая ч тэмцээн дээр нэлээд харагдаж байна. Маш олон хүмүүс амарсан дараагийн тэмцээнүүд энэ пара жижигцүүн төрлийн нэлээд хөгжил тал дээр ингээд бодлого гарч ажиллана гэж. Мэргэжлийн дэлхийн холбоо, тэр Араби Ази холбоо. За цагаан бүстэнгүүд маань нэлээд сайн барилдаж 2 дэлхийн аварга төрлөө. За тэгээд дээшээ хөөх бор бүстэнгүүд манаас нэлээд сайн барилд. Зарим маань бас нэлээд хангалтгүй барилдлаа. Ерөнхийдөө бас нэлээд сайн бэлдэхгүй бол бас дэлхийн жижиг хөгжлөө бас нэлээд хоцронго байна гэдэг нь л харагдсан. Сургалт руугаа нэлээд анхаарч ажиллаж гадны том инструктор том одоо профессорууд авчирч юм өөрснөө гадагшаа тамирчтай бэлдэхгүй бас манай жижигцүү бас ингээд нэг л олон медаль аваад харагдж байгаа хэрнээ яг тийм том бүснүүд дээр очиод хай төвшин дээр очиод ингээд бас нэлээд хол ингээд цаг хугацаа шаардсан. За мэдээ санхүүг шаардсан юм ажлууд л нэлээд. Дутагдлууд юу вэ? Ер нь яг танд анзаарчихсан хамгийн том дутагдал гэх юм бол ерөнхийдөө манай техникийн бэлтгэлүүд нэлээд дутагдж гаргаж байна. Тэгээд ерөнхийдөө сургалт тал руугаа тамирчид руугаа нэлээд анхаарсан. Ерөнхийдөө Монголд өөрөө олимпийн бус төрлийг хөгжүүлээ явна гэдэг бас нэлээд одоо жишээ нь олимпийн төрлүүд бол ингээд тэр ангамж дороо явдаг ч гэдэм үү те. Олимпийн бус төрлүүд дээр ингээд тамирчдад ингээд уйж барьна гэдэг нь хүнд асуудал болж байна л да. Жишээ нь одоо ингээд яг ингээд хүүхдээс нэг авахлаа бэлдээл ингээд явж итэл нэг тамирч 18 20 нас хүрдэг. Яг идэмжилт нь одоо нүдэх гээл эхлэхээр тамирчны нийгмийн асуудал болоо явцдаг. Тамирчин маань эсвэл гэр бүлтэй болдог. За гэр бүлийн өмнө одоо ингээд ажил хийгээч гэж эхэлдэг. За ингээд олимпийн төрлийг төр анхаарах олимпийн бус төрлүүдийн анхаарахын тулд тэр тамирчин ингээд спонсорх асуудал, тэр тамирчин нийгмийн асуудал шийдэх цалинтай болох асуудлууд. Тэгэл тамирчин маань өөрөө одоо ингээд одоо жишээ нь ингээд 24 цаг ажил хийдэг ч юм уу. Тэгэл 48 амраа ингээд ядардаг юм. Эсвэл өөр ажил хийгээл ингээд явна гэдэг нь нэлээд хүнд болж эхэлдэг. Энэ асуудлууд дээр нэлээд бас янз бүрийн одоо бодлогын асуудал одоо төр дэмжихгүй ингэхгүй гэхээс илүү ямар гаргалгаа ямар боломж байна бус орны тамирчид яаж болоод байна гэдэг ч юм уу. Бус орныхан болохоор ерөөсөө бүх спортуудад адилхан тэгш тавьдаг. Бүх холбоотуудаа ингээд ерөөсөө хүн амын эрүүл мэндийн байдал гэдэг нь үндэсний аюулгүй байдал хэмжээд аваад үздэг бус орнууд. Тэгэл ерөөсөө тэр одоо жижигцүү холбоо жудаг холбоо хүн амын эрүүл мэндэд явж байгаа бол тодорхой хуваар нь танах нийгэмдээ хэдэн хуваар одоо биеийн тамирыг хөгжүүлж чадж байна. Энэ жил тэр төсөө ингээ явагддаг хөгжинг орнуудын туршлага бас байна л да. За энийгээ бас төрлөөгөө ингэж одоо хэлж өгч байт юм. Эсвэл өөр ямар тамирчтай ингээд өөрийгөө аваа явах хэмжээний өөрийгөө спонсорлоод явах өөрөө ингээ нийгмийн гадны тамирч яаж ингэж бас чадж байна. Манайх шиг маш олон орн байгаа шүү дээ. Яаж ингэж чадж байна гэдэг талаар нэлээд тамирчтай уулзах байт юм гэдэг талаар бас нэлээд юм судалж ингээ ажил гарч бас судлаа ингээ явж байна. Энэ сая Абу Дабид болдог тэмцээн чинь ер нь жижигцүү бүхийн дэлхийн аваргын дайны тэмцээн гэж үзгүй тий. Гэхдээ хувийн тэмцээн юм уу? Юу? Яг Араби холбоос зохион байгуулдаг одоо шилдэгүүдийн дэлхийн аварга гэж ярих юм одоо про жижигцүү мэргэжлийн. Тэгээ мэргэжлийн тамирч одоо жишээ нь бүх тамирчдыг одоо мэргэжлийн тамирчдыг ингэж одоо Хятад аваргуулсан, Японд аваргуулсан, Голландд аваргуулсан, Америкт аваргуулсан, Бразилд аваргуулсан тамирчдыг сонгон шалгууруулж ингэ татаж аваад тийм гэж. Саяын тэмцээн гэхэл ерөөсөө өсвөр үе мастерс гэдэг одоо ахмадын англи, насан туршидын англи, парагийн англи, дээрхтэй эмэгтэй бүх хүснийхээ англиар 103 орн билүү 103.7 мянган гаруй тамирчтай тамирчдын том тэмцээн боллоо шүү дээ. 12-ноос 24 гэж 12 өдөр 13 өдөр лөө зохион байгуулагдсан. Маш олон өдөр зохион байгуулагддаг ийм том тэмцээн. Бас нөгөө талаар бас юуны бодлого байх шиг нэ. Тэ наа чин Арабын хувьд аялал жуулчлалыг хөгжүүлэх талаас энэ спорт нугасаа ингээд дэлгэрээд ингээд айгүй хүмүүс сонирхоод ингээд явж байгаа. Тэнгуутаа яг жижигцгийн хамгийн том аваргуудын одоо аврах шалгаруулах тэмцээн Абу Дабид болдог гэл. Сүүлийн хэдэн жилж болж байгаа юм тий. Айгүй тийм нэлээд олон жил ингээд зохион байгуулад ингээд явж байгаа. Яг тэр
тэрийг ингээд дагаад бас сонирхож байгаа хүмүүс айгүйх туризмын хөгжил тал дээр бас хараад идэг юм уу яа. Би аялал жуулчлал талдаа энэ аялал жуулчлал туризм талдаа бол амар том нөлөөтэй гэдэг юм энэ жил анхны өрхөөр арабуудыг ерөөсөө хүн амын эрүүл мэндийн төлөө энэ спортыг хөгжүүлж ингэж харж ирсэн байхгүй. Ерөөсөө бүх 10 жилийн хөтөлбөрт оруулаад цэрэг цагтаа хүчний байгууллагад өдөр заавал хичээл 2 цаг хичээлэхэд албасын төрөл болгоод тэрөөсөө гаднаас барьцилт ихэнх дийлэнх баг 90 гаруй хүн барьцил гадны одоо нодны 15 онд ч 500 гаруй мэргэжилтэн уржнан 500 гаруй мэргэжилтээ одоо бид хэдэн онд үл 1700 болгоно гэсэн. Гаднаас мэргэжилтээ авцсан. Бүх сургуулиуд нь мэргэжлэр хэрэгтэй болсон. Тэгээ тэрдний багадаа ямар цалин баг уу те одоо олуулсан цалин өндөр шүү дээ. Тэгээд тийм олон мэргэжлэнгүүд авцсан. Тэгээд ерөөсөө хүүхдүүд бүх хүмүүс нь жижиг зүгэл хичээлдэг болгоцсон. Тэрөөсөө энэ биеийн тамир талаа хөгжүүлэх гэж ингэж мөнгө зараад байна гэж бодоодсон. Сая ингээл хараалхал ингээд зөвхөн шагналын сан гэхэд 721 мянган доллар. Тэгэл маш олон тамирчны ингээд авч яах ингээл хараадсан байхгүй би. Ямар их мөнгө засд юм бол одоо мөнгөтэй орол юм да гэл одоо энэ хүн амын эрүүл мэндийн юм мөнгө хайж яанда спортод амжуулж хүн амын эрүүл хэрэгжүүлэх ингээд хүн амын хөдөлгөөнтэй байх гэж л ингэж яанда өшөө олон төрлийн спорт хэмждэг газар шүү дээ. Тэгээ би энэ жил бас маркетинг барьцлууд Азийн холбооныхаа улсуудтай ингээд уулзаа ярилцсан гэсэн чи. Ерөөсөө энэ ажил тал руугаа ингээд та нар өөрсдийнх баг дээр бодоод үзсэн. Нэр ингээд бодоод үзсэн чи. Манай 23 тамирчинтай 8-ын арабад аацсан. Цаана 15 хүн ингээд зардлаар очиж байгаа. Буудалд байж гин. Хоол идэж гин. Тэгээд тэнгэр туур хийж гин, шопинг хийж гин. Ерөөсөө энэ асуудал. Нэг тамирчныг дагаал ерөөхдөө бол 8 дээр 15 байгаа байхгүй юу? 2 дахин огссон тий. Тэгэхээр тэр бусдууд бүх улс орныхан тийм байгаа. Тэр 7000 хүний за 2-3 мянган араб байг, 5000 хүний за мэдээж 4-500 хүний 400 хүн, 300 хүн ч юм уу зардал таагдаж байгаа шүү дээ. Тэгээ цаана хэдэн мянган хүн очиж байна. Тэр хүний буудал, зардлын тоог, тэдний цацсан мөнгө яаж эргэж орж ирж байгаа гэдэг юм. Спортоор өөр яах гэж улс орнууд нь олимпик өрсөлддөг тий, олимпик авах гэж өрсөлддөг. Азийн тоглолт авах гэж өрсөлддөг. Зэн зүүн Азийн наадам авах гэж улс орнууд өрсөлддөг. Мөнгөний илүү гарсандаа бол биш байхгүй юу? Ерөөсөө улс орны эдийн засаг спортоор ингэх гэж спортыг яах гэж юм тийж. Одоо Монгол ерөнхийдөө ойлгож эхэлж штэ спортоор мөнгө үрдэг биш, мөнгө олдог спорт. Одоо жишээ нь Монголын жудогийн холбоо. Одоо мөнгө үрдэг биш, мөнгө олдог спорт холбоо болчихлоо штэ. Тамирчны легионоор болж эхэлж байна. Гадныхын өчнөө Монголтой бэлтгэлийг л хар мянгаар орж ирж байна. Тийм. Дэлхийн хэмжээнд ингээд Чансан аягүй сайжраад ирэнгүүт бусад орны тамирчид мөнгө төлбөр төлж орж ирж хамтарсан бэлтгэл идэр хийдэг гэсэн тийм. Манайх спорт яг л ийм болгоо авчвал Монголын спорт одоо хүн мөрөлийн тэхээс илүү эдийн засгийн бас том хөшүүрэг болох. Тийм. Том зүйл واخгүй юу. Манайхан яагаал ингээл одоо улс төрийнхээ гал ингээл эмлэгөр хэлгээд идэв. Ерөөс ард түмний хүсэж байгаа юм л тэр. Ерөөсөө хөдөлгөөн байхгүй бас өвчлөлт их болцсон. Тэгэл ард түмэн хүсэж байгаа тэр. Хөгжин горонд яагаад н спорт холбоог бий болгох, нэрвүүлжүүлэх юм юмд бий болгох, гүүх газар бий болгох, ингэх бий. Хүн амын ерөөс эрүүл мэндийн зүйлийг ойлгоцсон. Ерөөсөө одоо Монголд бол одоо аптекийн бизнесмен, эмнэлгийн бизнесийг бол ингээ зогсоох юм бол ерөөсөө спорт хөдөлгөөн. Энэ тулааны спорт гэж байгаа болохоор бас та юу өдр хийдэг вэ? Одоо манай энэ зэвсэг төчнийхэн ч юм уу тусгаагийнх нь бэлтгэл эднэр хийж яхад одоо тэднэрт очиод ингээ хичээл заадаг ч юм уу тиймэрхүү юм хийдэг. Би саяхан одном хууль сахиулгын их сургууль дээр урлагаар очиж хууль сахиулын залуучуудад очиж ингэс хууль сахиулгын их сургуулийн шинэ сайхан сургууль өргөцсөн бэл. Тэрээс Монголын сургуулиуд ерөнхийдөө тиймэрхүү болоосаас би өөрөө боловсролын сургууль багшилдаг л да. Тэрээс төрийн ганц том багшилдаг сургууль гэдэг одоо биеийн тамирын сургууль багшилдаг. Тэгээ сургалтын одоо орчин гэж ярьдаг. Өөрөө би гадагшаан дотноос нэлээ орчин судалж авдаг. Ерөөсөө сэтгэл нийцэх орчны хүмүүжил гэж бас том хүмүүж штэ. Хүүхдийн байгаа орчноор нь одоо орчин хэрэглэн материалаар ч юм хүмүүжүүлэх сургах гэдэг бол нэлээд том бас том зүйл байхгүй юу? Ярьж хэлж сурахаас илүү орчноор нь хүмүүжүүл сургана гэдэг бол том зүйл байхгүй. Тэрээс нэг сэтгэл нийцэж өгдөг үү ингээл ээж саяхан намар хууль сахиулгын сургуульд очсон. Тэгэхээр сайхан сургууль өргөгдсөн. Танд хөрөмжний ямар байдгийг хэстэй тэнд сургууль очиж залуучуудын жижигхэн спорт талаар ингэ шийдэж үтсэн. Үнэхээр бас гоё залуучууд ирдэг. Детектуртай юм газар ч бас очих гоё юм билээ. Тэгээд бэлтгэл сургуулийн энэ спортыг хөгжүүлж энэ зэрэгтэй зориулттай бие хамгаалалт талын юм спорт болгож болох юм байна гэж харсан. Нэргээд манайх одоо энэ багшилт хэмжээний болсууч бас айгүй энэ спорт айгүй сул байна.
Одоо дөнгөж нь 2 клуб Монголд Гаруудаг клуб 2 жил болж байна. Сая Мондагийн клуб байгуулагдлаа тэнд нэг багш бэлтгэгтэй орж байна. Ягаан бүстэй 4-5 залуучд бий болж эхэлж байна. Эднээр нь ягаан бүс гэдэг маань ерөөсөн анх одоо хүүхдүүд хичээл заах ерөнхийдөө багшлах хэрэг нэгж чаас ойлгож болно. Тэгээ Монгол нэг ягаан бүстэй хүн нэг 10-20 хүрээд ирэхин цагт бол ингээ бос салбар руу ингээ явах. За бос үнэхээр хүчлээд явъя гэвэл одоо гаднаас том сургуулиуд авчираад энэ том сургуулиудад оруулаад ингээд биеийн тамир болохоос илүү ингээд одоо хүчний байгууллагууд руу ингээ ороход энэ спорт өөрөө бүх ус оронд л одоо ингээд нүдэгдээд эхэлж жижигцүү гэдэг спорт бол гэсэн ингээ зэрэг хүчний байгууллагууд руу ороод эхэлсэн юм спорт л та. Монгол руу ус оруулахад тэр одоо янз бүрийн нөгөө чокнууд байгаа шүү дээ. Triangle choke, arm bar тэгэл ард нь гараал нөгөө хоолойг нь боодог өчих, хөл гарын өчих мэхидэр гэл энэ бүгд чинь бол ерөнхийдөө цэргийн одоо эрдэмт гэх юм уу да. Миний ойлгосноор бол амар яг л ингээл толддог хүмүүст бол амар зэвсэг байхгүй бол тэгж бие хамгаалж эсвэл нөгөө хүнийгээ тэгж нейтрал юу байна гэл зэвсэгжүүлэх юу гэдэг лээ. Газар онгаагаал ерөнхийдөө нейтралны байдалд оруулаад гэж байгаа тийм. Яг манай энэ хүчний байгууллагууд бол тэр хичээлүүд нь явдаг юм байлдын самбар юм уу бус тулааны урлагуудаар явдаг. Яг энэ хурдан сурах арга барил ийм спорт нөрөн жижигцүүлтэй. Ямар ч энэ хүчний байгууллагууд руу орох талд дээр байгаа нийлээ бас нэг бодлогоолж орё л гэж бодоолох. Тэгээд спорт маань өөрөө бас наан хийх ажлууд аягүй их юм л даа жижигцүү. Тийм. Энэ юу яажсэн? Хигсон Грейси гэдэг бас нэг нөхөр байгаа шүү дээ. За яа одоо Грейси гэдэг гэр бүлийн одоо Хелсен Грейси лээ тий. Өвөө Грейсийн дор одоо хідэнч бандтай байсан тий. 10 бандтай юм аашаа тий. Гэр бүлийнхэн мод гэж мундаг юм байгаа шүү дээ. 10 хэдэн дандаа тэгээд нэрнүүд нь эрээр эхэлсэн мөртлөөрөө эрийн эр гэж дууддаг, хэ гэж дууддаг тий. Риксэн гэж ичиж байгаа та Хигсэн гэж уншдаг. Хойс, Ройс гэж ичиж байгаа та Хойс гэж уншдаг. Тэгээ би тэр Хигсэн Грейси гэд яг жижигцүгийн ертөнцийн бол undisputed ерөөхдөө бол хамгийн лагийн лаг топ мастер байсан. Яг нөгөө эд үедээ 30 хэдтэй байж байгаа. 30-32 таатай очиж байна гэдэг. Тэгээд тэр үний тухай нэг choke гэдэг нэг докюментари байгаа шүү дээ. Choke гэдэг нэртэй. Баримтат кино. Тэгээд Японд болж исэн бас нэг юм холимог тулааны нэг төрлийн тэмцээнд 2 дахь жилдээ ингээд орж байгаа тэрэндээ бэлдэж байгаа. Та үзсэн үү те? Тэрийг үзсэн. Хигсэн Грейсигийн тухай. Тэгээ би тэгэл яг жижигцүү дээр ингээд сонирхаал за тэгэл яг энэ Хигсэн гэдэг хүний тухай ингээд үзэж ийн гэл ингээ хараад байсан чинь Хигсэн Грейсигийн тухай кино биш болж тарж байгаа байхгүй. Яг тэр хүнийг ингээл дагаал ингээ явж байгаа. Тэгээ яг ингээ бодит ингээ жинхэнэ амьдрал дээр ингээ дүүдэр тутам болж байгаа бичлэг хийж байгаа болохоор юу ч контролдож чадахгүй. Тэгээ яг гол фокус нь бол Хигсэн ингээ байж исэн мөртлөөрөө тэмцээн дээр нь жингийн хязгаар байхгүй болохоор нэг жижиг Япон нөхөр ороод ирж байна. Юки Накай гэдэг. Тэгээд 8 хүн байна уу? 16 хүн байна уу? Тэмцээнд ингээд оролцож байгаа. Өдөрт бүгднгийн хооронд нь тэгэл хооронд нь үзүүлэл ялгцсан хусагтаал плей-офф шиг хусагтаал тэгээд төрүүлэхийн тулд нэг өдөр чинь 3 байна 4 тулаан хийж хагаад гарч ирж байгаа байхгүй. Тэгээ бас амар 90 донд болж исэн л тэмцээн байлаа бас амар брутал. Юки Накай яаж урилж байна? Юки Накай ер нь танилцуулгатай болохоор Японы бас нэг тим нэг зодооны маягийн урлагийн хүн байх шиг. Юки Накай одоо Азийн Японы холбооныхоо ерөнхийлөгч байгаа юм байхгүй. Харин тий. Тэгсэн чинь Юки Накай ч өөрөө яг тэр тэмцээнд оролцох үедээ бол 63 хэлтэй. Тийм бах жижиг жинг одоо 90 нам ховтор юм шүү дээ. Тий амар намхан. Намхан жижигхэн тэгдгэр хийн томдлоготой. Тэгсэн эхнийхэн учраа нь болохоор сават гэнэ үү Францын бас нэг тулааны спортын нэг өндөр сават тулааны нэг Франц нөхөр байлээ л да бас нэг амар бохир зодтолдог нөхөр гэдэг. Тэгээд нөгөөх нь баг метр 95 та нөхөр байна үгүй. Тэгэл хоорондоо өцөж Юки Накай очин гоцоо шууд нуруунд дээр хөвтөлөгч байгаа байхгүй. Тэгэл нөгөө хөл рүү норох гал хөлийн өчих мэ хийх гал ингээл үзэж жагаад тэгэл бас амар зохиулж байгаа байхгүй. Нэг нүд нь ингээ хавдцсан. Тэгсэн яг тэр тулааныхын явцтай болохоор ихэн нөгөө Франц нөхөр нь Юки Накайгийн нүд рүү хөлнийхэн хуруугаар нүд рүү ингээд чичлээ хийцэн. Гимтэйгээд нэг нүд нь сохор юм билээ шүү дээ одоо.
Тэгээд тэр тэмцээн дээр нэг нүд нь хавдчихсан. Тэгсэн мөртлөөр тэр Францыг унгаал авчиж байгаа байхгүй. Тэгээд метр 90 эдтэй 90 эдэн жингийн 90 эдэн килограммын жинтэй нөхрийг бол хөлнийхэн хөлийн өчөж байгаа буулгаад авчиж байгаа байхгүй. Тэгээ ингээд нэг нүд нь ингээ анцсан байхгүй болсон. Тэгээ байжснаа дараагийнхаа уучраа гэсэн чинь 120 хилтэй нэг Америкийн нэг хар гарч ирж байна. Боо тэгэл нөгөө чи тэрвэлдэл авсан чинь нөгөөтг чинь бараг л нэг горил шиг л амар том юм. Юкинакайн дээрээс нүүрл өстө лантуудж байгаа юм шиг хоёр гараар нүдэл. Нүүр нь бүр ингээ хоёр нүд нь бүр байхгүй болчих. Ялгааны нүчиг ингээ анцсан байгаа юм чинь. Тэгж байгаа л ихтэй маань нэг буулгал авч ялээ л дээ хараач. Өөрөөсөө хоёр дахин илүү жинтэй нөхрийг бол гарын нүчиж байгаа л нөгөө чинь тайпаа тийгээл гарчиж байгаа. 63 тонн 120 тоннтэй барилд нэхлэрч одоо юу гэсэн үг вэ? Манай үндэсний бүхтэр ч гэсэн тэрийг бол тааруулахад бас айгүй хэцүү шүү дээ. За 120 гэдэг чинь сайн анхны арслан чинь билээ пүрүдаг тий. Манай энэ чинь нэг 120 хавцаа харагддаг юм билээ. 120 хавцаа байгаа хөө. Бас л том бийтэй. Тэрний хажууд бол нэг 60 хилтэй нэг зэргийн 130 том ялгаал та. Ерөөсөө 10 хүний 10 хилийн ялгаал амар том харагддаг шүү дээ. Хоёр шалунд харагддаг. Тэгээ яг эцсийнхэн яг учраан дээрээ бол Hexen Gracie-тэй таарж байгаа. Тэг яг Жиүжицүгийнхаа яг нэг мастертаа таарангууд чинь тэгээ дээрээс нь жингийн илүүдэлтэй тийм илүү жинтэй тийм давуу талтай хүнтэй байлдангууд чи яаж хийж байгаа л гарч байгаа л ард нь гараал тэгэл үчэл боогоол Hexen Gracie гадаваал гарч илээ л тийм. Гэтэ яг тулааныхаа өмнө бол гэр бүлийнх нь нөхдөд нь зөвлөгөө өгч байгаа байхгүй Hexent. Жи наата зүгээр шууд нүүрэнд нь шаагаал аваа гэл наад чи нүд нь хавдцаа яаж чадахгүй гэл. Hexen болохоор жи нүрийн хаалт энэ хоёр чинь нүүрнийхээ яснууд нь хугарсан байж амар хавдчихсан би нүүрлэн цохиж чадахгүй гэл. Тэгээд тэр хоёрын тулаан болол бараг цохилдгүй болоод өнгөрснөг бай. Зуурлаж аваад яг л нөгөө Жиүжицүгийнхаа яг барилдаанд ороод тэрвэлдэл хөвтөл тэгэл нөгөө Hexen-ий яг барилдааныхаа арга барилах шүүлэлтэй нэг позиц аваад тэр позица алдахгүй дараагийнхан позиц руу ороод ахиусаар байгаа л нэг мэт чи ард нь гарцсан боож байгаа байхгүй. Тэгээ би дараа нь Юкинакайн юг тэр хүн ер нь яасан бэ гэдэг ингээд уншаал яваад идсэн чинь яг тэр спортын дараа бол мань хүн за ямар ч байсан мань хүн бол яг Японы Жиүжицү гэдээ бодчих Юкинакай тиймэрхүү маягаар ингээд хичээл явж исэн Бразилийн Жиүжицү гэдэг нэг арай ондоо хөгжлөөр явцсан арай ондоо юм байна гэж бодоод тэгээд ингээд судлаад үзээд ерөөхдөө тэмцээндээ оролцоод энийг нүдэн сохор штэ тэрийгээ тэгээд хийхгүй явцсан байх. Тэр спортыг хөгжүүлнэ гэдэг нүд гимтээд сохор болсон байна гэхэд спортод сөргөөр нөлөөлнө гэдэг тэрийгээ хийхгүй эмчтэр очихгүй нүдээ янзлуулахгүй явсарга нэг нүд нэгээ сохорцсон. Тэгэл явахтай. Нэг нүдгүүч гэсэн тэгэл жижигчээр барилж байгаа л тэгэл хар бүсээ аваад Японд тэр одоо тэр жижигчхэн холбооныхаа юу өдрийг ингээд байгуулад хөгжүүлээд явж байгаа гэдэг. Тэр бол л та янзын юу байлээ дээ баримтат гэнэ байлаа. Надад бол амар таалагчаа. Яг тэрэн дээр ингээд нөгөө бүхийнхэн яг тэр нөгөө онцлог нь гарч иж байгаа. Өөрөөсөө хамаагүй илүү жинтэй хүнтэй бол та 120-30 хилтэй хүн байлаа ч гэхэд нэг гар бол 60 хилтэй хүнийг бол хизээш барахгүй шүү дээ. Арга техник гэдэг чинь тэгэл арга техникийн ашиг гэдэг чинь тэр гарчсан бол дээрээс. Та бас жудогоор хичээлжсэн юм. Тэг би ерөөсөө жудаг тамирч штэ. Ерөөсөө анх 26 оноос шүү жудаа гэл. Тэгээ жудогийн шигшээд тамирчин байж байгаа л тэгэл. Жиүжицү зөвлөрөл. Тэг хүмүүс бас ингэж яриад идэг юм билээ. Жиүжицү дээр дивжен дээрээ ороод ингэхэд бол яг ингээ барилдал ингээ байнга барилдал ингээ явахад бол өөрийгөө хин гэдгийг бол айгүй их мэддэг гэдэг өөрийн хин гэдэг ямар одоо характертай хүн бэ гэдгийг бол харуулдаг. Нөгөө хүндээ биш өөрөө өөртөө ингээ харуулдаг гэдэг тэгж яриад байгаа байхгүй. Арай нэг жоохон нэг философийн талын юм байх шиг байлаа л дээ. Гэтэ яг ингээ харахад бол арай нэг зөөлөн дэлгүүн зантай хүн байх юм бол нэг хамгаалах талтай барилдаг ч юм уу. Ширүүн зантай догшин тийм нөхөр байх юм бол дайрч барилддаг тийм. Ер нь барилдааны төрөл төр тийм шүү дээ. Ерөөсөө нэг яг хүний барилдааны зан харагддаг маш адилхан техникүүд. Тэгэхээр нэг ширүүн дээр улсууд ширүүн дээр хөдөлгөө тийм барилдаа хийдэг. А зөөлөн тийм улсууд ерөнхийдөө нэг зөөлөн барилдаантай техникүүд нь хүртэл янз бүр. Зан характер ерөнхийдөө спорт өөрөө бас зан характерын том сэтгэл зүйн бас том талбар шүү дээ. Яг хүнийг бол танихад бол ер нь барилдаанаар танихад энэ нэг ийм хүн байна да гэж харахад барилж байгаа улсуудыг хараад энэ нэг ийм нэг ингэж харилцахад болох хүн байна да гэж харахад л ерөнхийдөө мэдэгдэн шүү. Яг барилдааны ажаа авчих хат.
Монголд энэ MMA спорт хөгжих яхаа би бас нэг сайн үздэг болохоор тодорхой хэмжээнд ингээл хөгжөөл явж байгаа юм шиг байлаа. Саяхан цирк дээр бол нэг нэлээд том тэмцээн болсон юм лээ те. Зэв гээд тэр ихтэй кикбоксингийн тэнцээ гарууд дээр ирж бэлтгэл хийдэг тэр ган татах гэж залуу. Тэр гаруудын багш. Мань хүн болохоор бас амар олон дулаантай юм лээ те. Харахад бол амар жоого хөвчлээ л тэгэл жоого хөвтлгээл одоо л явж исэн. Тэгсэн чинь юу вэ? 40 хэдэн дулаантай, бараг 50 гаруй. Тэ нөө Тайландд мутаагаар аяг болон дулаан яасан. Алтан бүрүүгээ залуугийн шавилда алтан бүрүүгээд багшийн. Шавин тэгээд манай дээр одоо жил гарсан болж байна. Нөө мутаа нөө багшийг холимог талааны багшийгээд зөвхөн одоо гар хөл одоо гар хөлийнх нь багш хийдэг. Тэгээ холимогт сая бол зэв гээд одоо асаашрам гоё клуб холбоо байгууллаа шүү дээ одоо холимог талааны холбоо. Энэ холбоо бас нэлээ менежмент, маркетинг сайтай бас Монголд бас нэлээ холимог талааны төрөлд нэлээ шинжилгээ авчирсан юм холбоо гарч ирж байна уу гэж би нэлээ харсан. Тэгээ энэ холбоог бас цаашдаа бас нэлээ сайхан юм холимог талааны чиглэлээр одоо маш гоё үйл ажиллагаа явуулж энэ холимог талааны спортыг дэлгэр хүртэл нэлээ том юм хийгээсэй гэж бодож байгаа. Би өөрөө бас энэ холимог талааны нэлээ сонирхдаг. Энэ төрлөөний спорт өөрөө жижигцүү хөгжүүлж байгаа холимог талааны төрлөө гадаад төр холимог талааны тэмцээнд их үзэж бас энэ нэг яг гадаад байдаг энэ яг менежмент маркетинг юм Монголд нэг өрсөн төр буулгачихсаа гэж нэлээд харж идэв. Зэв холбоо бас энэ нар бас нэлээд төгсөн үйл ажиллагаа явуулж байгаа. Сас тэмцээнд очиж үзсэн бас гараад клубын ган тогтоон дэмжиж очиж үзсэн тэгээд бас нэлээд төхөн болсон гоё зохион байгуулалттай ингээ явуулчихлээ. Одоо ингээд тэмцээнүүд нь үе шаттай болох юм уу? Эхнийхэн үе шатн дээр кикбоксинг хийгээд дараагийнхын үе шатн дээр одоо бокс гэдэг юм уу, карате ч юм уу, эсвэл бол яагаад тэрийг тэгж сая бол болохоор Японд том тэмцээн болох ш тэрний сонгогчдоруулалтаар зөвхөн геоноор хийсэн билээ. Кикбоксоор хийсэн билээ. Тэгээд өөр дараагийн тэмцээнд бол холимог талааны тэмцээнүүдээ бол хийх байх гэж бол бодож байгаа. Тэгээд нарийн сайдны үйл ажиллагааг сайн мэддэг. Ямар ч сан асаашраа ураг нэлээ насаа гэдэг нэрийг ашиглаад энэ устаа нэлээ явах холбоо, зэв холбоо гоё нэр өгсөн билээ. Тэгээ бас энэ холимог талааны чиглэлээс хятадын талтаа бас манай холбоос нэлээ ажиллаж байгаа. Одоо бас нэлээ нэгдсэн энэ жил бас нэлээ бас гайгүй энэ хятадын талтаа хамтарч нэг юм эхлүүлж магадгүй. Гэхдээ энэ бол зүгээр ярилцлага шатанд явагдаж байгаа. Ер нь ирээдүй байна уу? Юуны MMA үзэгч одоо бизнес талаасаа гэх юм уу, commercial талаасаа. Ер нь жижигцүүгийн клуб байгуулаа ингээ явна гэдэг бол одоо яг бизнесийн юу талаасаа бол яг ингээ жижигцүү одоо ингээл хичээлэх гэж байгаа тамирчдаас ингээл төлбөр аваад ингээд одоо энэ Америкт байж клубүүд ерөнхийдөө харахад бол энэ төлбөрөөр ингээ явж байгаа клубүүд зөв зөвхөн амиа аваад яваад байдаг. Ингээ нэг холимог талааны нэг сайн тамирч нэг эсвэл жижигцүүгийн сайн стар гаргаад ирнэ. Тэрийг холимог талаар бэлдээд холимог талааны зах зээл рүү нэг орох тиймэрхүү том багш нар нь бол тийм бодлоготой явд юм лээ. Холимог талаар нэг том одоо UFC ч юм уу том юм холбоод руу ингээд тамирч нь оруулсан байхад бол энэ клубын цаашдын хөгжил нь бол нэлээ. Тэр одоогоо өөрчлөд ингээд тэр клуб өөр болж байгаа. Одоо жишээ нь хэд анх 2008 онд анх жижигцгийн шугамар Педро гээд анх Монголд хөл тавьсан барьцэл ирээд одоо мөнгө хэсгэлэн наран тунгалаг авьяат хоёрыг анх бид нар аваад Art of War гэдэг арабуудтай хамтраад нийтдээ NDF гэдэг нэг залуу том тэмцээн анх эхлүүлжсэн. Нилээн өндөр түвшинд гараадсан. Тэгээ сураггүй болсон би өөр гайхаад яасан юм сүүлээс UFC худалдаа авсан юм лээ. 15 хүртэл зохиогдох эрхийн худалдаа авсан. 15 оноос ахаад тэмцээнээ эхлүүлж байгаа юм байна NDF. Тэгээд том тамирч даваачих гэсэн чинь манай том тамирч хүлээж авахгүй яг байдаг хятадын одыг бий болгомоор байна гэдэг. Сул тамирч авч ингээд хятад тамирчтай бэлдэж хятад ч өөрөө зах зээл өндөртэй газар үзэгч ихтэй хүн ам ихтэй болохоор хятадын одуудыг бий болгож эхэлж одууд бий болгож том тамирч авмаар байна гэл АНД-тэй тэгээд хятадын тэр холбоотой нэлээд хамтарч бас зүйлээ ажиллах юм ажлууд нэлээд яригдчих явж байгаа. Холимог талаа ер нь тэгээ үзэж яхад гой үзэгчд ихтэй сонирхогч ихтэй л дөрөнд хэлсэн шүү дээ. Яг нэг бүх тулааныхаа очоод аль тулааныхын лагой гэдгээл үздэг талбар шүү дээ. Ер нь ихтэй одуудыг одоо ингээд супер одууд болоод байгаа ялагдaltaгүй тамирч гэх юм бол амар цөөхөн болчиход байна л да. Гэхдээ яг ингээд үзэхэд бол бүгдээрээ зөвхөн одоо нэг төрлөөр үздэг юм байлээ те. Яг уу зарим нэг нь болохоор боксоор эхэлчээд дараа нь баг зэрэг жижигчүүд сураад барилдаж сураад те. Барилдах гол үндсэн шаардлага нь бол нөгөө нэгэ яаж
газар хэвтүүлэхүүгээд. Тэгээ өшгөл сурна. За муйтагийн хүмүүс болох юм бол тэгэл барилдаж сурна. Тэгэл жижигцгоо сурна гэж зөвхөн нэг талаараа ингээд нэг юугаар явахаа болцсон юм билээ тий. Тэгээ одоо энэ бол хэцүү болсон. Нөгөөдгөө спорт нэг хөгжөөл ингээд янз бүрийн хүмүүс орж ирээд чинь жижигцгийн тамирч төрж орж ирээл. Ерөөсөө өчөж байгаа хэлсэн. Тэнгүүт нөө зодтолдог усууд чинь ерөөсөө жижигцүү хийж эхэлсэн. Одоо бол ерөөхдөө жижигцүүгээс илүү бас эргээд босоо төрлөөр сонирхолтой болоод эхэлж байна. Нөө жижигцүү бүгд жижигцүүг эхэлсэн болохоор биендээ өчөж болохгүй. Ерөнхийдөө нөө цохилтоор давмгайлах юм их болцоо. Одоо цохилт руугаа нэлээ. Буцаад нөө цохилттой төрлөн одоо цохилттой тоглолтууд нь ихсэж эхэлж байна гэж яригдчихлээ л дээ. Та Ронда Раузиг юу болсныг юу гэж бодож байна? Амар од байж байгаа л за нэг нокаутанд ороод унсан. Юутай Холли Холм гэдэг нөгөөх нь кикбоксинг гэх бүхэн л хэлээ л дээ тий. Тэгээ тиймэрхүү төрлийн тоглолт гарч ирнэ гэж ерөөсөө хүлээгдээгүй юм шиг байлаа. Тэгэн гутаа хоёр дахь дээрээ болоод бас амар хурдан нокаутанд орсон шүү дээ. Тэнийг одоо зодон хэр тийм л нэг нокаут орсон тамирчид амархан нокаут ордог болчдөг ч гэдэм юм. Гэхдээ энэ сургалттай багш тасгажуулагчтай холбоотой зүйл л дээ. Тэгж гоё гарч ирчээ. Тэгээд барилт тулаар дайраад зодтолдох гээд дайраад өөрөө юугаар давмгаа билээ те барилдаан давмгаа очвол давмгаа энийг илүү гаргаж чадаагүй л харагдсан шүү дээ. Ерөөс өөрийнхөө давмгаа талыг ашиглаж чадаагүй. Ерөөс зодтолдох гээд дайраал. Тэгэл өөрөө зодтол боксингтэй боксдох гэж үзсэн юм шиг лээ те. Тэгэд дайраал тэгэл карьерын дуусчих шиг л шүү дээ. Ер нь одоо бол эргэж ирнэ гэхэд бол эргэж ирсэн ч гэсэн хүмүүс сонирхол нэг татахгүй бол. Тэгээ одоо хоёр ялагдсан болохоор эргээд ирнэ гэдэг бас их бас ийм ойрхон тулаан, ойрхон тийм ялагдал биш бүр амар ил давуу айгүй хурдан ингээд нокаутанд орсон байгаа болохоор тэгж явах шиг. Өндөр төвшөнд очиод эргээл амархан унлаа шүү дээ. Конор харин амар дайжгүй буцаас эхлэдтэй. Медиас болголчод. Тэгээ үзэгч ихтэй ийм юмнуудыг бас бодлогоор бэлтгэл сургалтын юмнуудаас бас багш магшаа сайжруулж бас маркетинг юмнуудын янз бүрийн асуудал байдаг юм шиг үлээ айлмууд дээр. Одоо Монголоос юу гэдэг олимпик тулааны нэг айгуу сайн тамирчин гарч ирээд мань хүн UFC-д орё гэх юм бол ямар одоо юм замлаар явах хэрэгтэй гэдэг юм бол зүгээр шууд бүртгүүлээ зодтолдож болдго юм уу? Яагаад юм? Бүртгүүлээ зодтолно гэж байхгүй. UFC бол өөрөө наагаараа олон замтай. Тэгээд холбоодод ч хоорондоо өрсөлддөг. Зарим холбоод бол ерөөсөө өөр холбоо тоглосон тамирчдыг авдаггүй ч байт юм уу. Янз бүр л байт юм лээ л дээ. Одоо One UFC гэл бүгд л холбоод шүү дээ. Олимпиклаа баахан одоо хигээр нэ даяар тарцсан. Bellator гэж байна. Эдний хамгийн лаганд одоо UFC өөрөө гэж штэ. Хамгийн том зах зээлтэй хамгийн том юм эргэж яадаг. Тамирч тийш орохын төлөө хүсэж яадаг тий. Тэрэнд орчвол бас асуудал шийдэгч яадаг ч юм уу тийм үү. Тэрэн тоглолттой нэг тоглолт авна гэдэг бол том зүйл шүү дээ UFC. Тэрлөө тамирчд орох нь боломж нь бол байж идэг. Тэгээд мэдээж маш их том бэлтгэл сургалтыг туулах хэрэгтэй, маш их одоо маш сайн промотертэй байх болох хэрэгтэй, маш сайн дасгалжуулагчтай болох хэрэгтэй. Тэгэл маш их юм одоо төгс цогт зүгээр мэргэжлийн боксээр харж байгаа л төгс цогт бол одоо тэгэл маш удаан замыг туулж जैन тий. Шууд гарч ирэх гэж бас л одоо л гайгүй тоглолт руу орж эхлэх гэж шүү дээ. Тэгэл маш их цаг хугацаа, маш их бэлтгэл сургалт, хөрөнгө мөнгө нэлээд юм тэр одоо UFC рүү орно гэдэг бол нэлээд бас л одоо тийм мэдээ хүчтэй замуулыг туулах л. Тийм модтой Монгол тамирчид бол боломжууд байгаа. Тэгээд ямарсан нэг өдөр UFC-т Монгол тамирчин тэр том холбоонд Монгол тамирчин тулгадах өдөр бас их л байх л үү. Одоо таны харж байгаагаар яг тийм потенциалтай тамирчид танд харагдаж байна уу? Одоо бол ер нь бол нэг савд олигт харагдчихгүй шүү дээ. Монголд өөрөө холимог тэмцээнд болоод байгаа хэрнээ яг холимогийн тамирчидтай одоо жишээ нь ингээл харалт нэг тэмцээн зохион байгуулдаг. Одоо өгж байгаа шагналын хар тэр тамирчны хийж байгаа бэлтгэл хугацааг нь хар. Ерөөс нь 2 3 4 за гарын 5 рунд л тоолохор хэдэн залуучууд байж гадаг шав тоглож байгаа. Одоо тамлан руу амар төвшөнч гэдгийг тий. Одоо ингээл гадаг шав тоглож байгаа хэдхэн залуучууд. Тэднийг ирээд яг холимог талаанаараа цалинжаад мөнгөжөөд одоо промотер наваа явж байгаа тийм нэг чалгуу шүү дээ. Одоо жишээ нь одоо би их тэр тамирчны төлөө ингэж ажиллаад тэр тамирчин цалиа өгөө тэр тамирчийг реклам даал ингэж байгаа Монголд том лаг промотер даалга. Тэгээд одоо хамгийн одоо мундаг нь бол тунгаа шүү дээ. Тунгаа бол одоо ингээд үнэхээр одоо өөрөө хүчээр гарч ирж одоо том тоглолтууд хийж гайгүй холбоонд очиж тоглож ингээд өөрөө Япон багш аваал тий. Ингээд Япон багшаараа юм уу ингээд яваа. Одоо өөр бусд ингээд залуу тамирчдыг харахаар бол одоо
харамсар гохгүй амар их цаг хугацаа тэд нэр бас бэлтгэх сургуультай хийдэг өчнөөл юм хийгээл яваалгаа. Тэрийг нэг гоё ингээ аваад додомдоод ингээ явчих хүн ингээл харагдчихгүй аваа явчих тийм суудахгүй тий. Нэг хүүхдний зал Монголд бол потенциал биш тий. Угаасаа л одоо энэ бүх спорт руу яаж Монгол гарч ирж байна. Холимог руу ингээл Монгол сайхан залуучдыг хэвээр Монгол банкар шихийн залуучд бэлдээд ингээд юусэд бэлдээд цааш нь төрөлгөд тавиад ингээд график нь гаргаа тий. Энэ тамирчны ингээд одоо Монгол чинь ингээл хоорондоо гэрээ их тийм л юу халга ба шүү дээ. Тамирчид дасгалж байгаа хооронд яаж гэрээ идэг. Тэр гэрээ нь ямар үнэтэй байдгүй чинь ийм олигтой гэрээ идэг тийм юу хүртэл халах ба шүү дээ. Тэгэхээр тэр UFC-р чи очно гэдэг бол айгүй л том зүйл. Харин ягаад Монголын тамирчдыг гадныхаа сонирхгүй юм гэхээр бас Монголч хүн ам цөөтэй одоо үзэгчдийн цөөтэй. Монгол туурхтан том гэдэг бас дэлхийн нийт бас олж харахгүй байна л да. Би тэгж хараад байгаа. Жишээ нь ингээд Монгол од гаргаад ирэхэд одоо өвөр Монгол хүн хэдүүлээ. Хоошоо ингээд Монгол үндэстэй улс хэдэн сая хүн бол. Яг тэрнийг хөдөлгөж чадаад тэднэрээр ингээд үзэгч болгож чадвал шал өөр зүйл байхгүй. Монгол улсын иргэн биш Монгол туурхтай Монгол хүн гэж гарч ирлээ те. Жинхэнэ Монгол UFC-р гарч ирлээ гээд тийм одоо тоглолт хийгээ те. Одоо ямар нэгэн дэлхийн том промоутерууд тийм Монгол тамирчин гэж багаас нь дэлдээд ингэж гаргаж ирээд ингээ одоо чинь хятадууд бол өвөр монголууд дээр нэлээд сан тоглож ингэж штэ. Өвөр монгол тамирчид бэлдээл тамирчид гаргаж ирж байгаа хятадуудаа тоглуулаад өвөр монголч цөснөөр давгаж заалын дүргээл орилж үзээл амар юм аа. Тэгээ одоо нэг бүдүүн сулханс гэдстэй өрөөдөөсөө тоглоодсэн шүү дээ өвөр монгол санаж мэд санаж байна. Тэр чинь бол ерөөсөө манай өнөр жаргалыг тамирч очоод зодцсон шүү дээ. Тэрийг бол зүгээр ингээд бэлдсэн байгаа ерөөсөө ингээд бэлдээл нэг хүн зодуулаад цохиулаад ялуулаад тэнгууд өвөр монголч чинь хөөрж ич тэр заалыг дүүргэж үзээл хэдэн сая өвөр монголчууд байгаа тий. Нэг муу заалыг бол дорхон 10 20 мянган өвөр монгол давхичаал үзэж штт. Ерөөсөө хятад болж байгаа юм жижиг холбоодуудын юм нь ерөөс бодлогон дээр. Одоо өвөр монголчуудаар тоглоод хятадтай өвөр монголыг үзүүлээл тэр заалын ингэ дүүргээл монголчуудын айгүй юм цөсөөрөмт тийш штэ. Одоо тунгаа хүртэл тэр зодтолтохоор тий хятад ингэ зодтолтой авчихаар өвөр монголч тэр дэмждэг айгүй гоё байдаг гэл. Яг тэрэн шиг байхгүй. Одоо лаг промоутеруудыг Монгол туурхтан ийм усад ийм байна. Ингээ нэг тамирчин бэлдгийг Монголоос нь энэ дээрээд яг нэг ургамал одоо сайн ургамалтай газар штэ Монгол бол туурхтан дотроо. Эндээс нэг гоё ургамал болж аваад тордоод ингээд нэг сайн тамирчин бэлдээд ингээд яг Монгол туурхтан үзэгчдийн ингэж аваад одоо жишээ нь тий одоо ингээд UFC чи одоо үзэгчээс гадна одоо онлайнаар үздэг тий яаж санхүүжлээ босгож байна. Яг ингээд энийг олоо харчвал Монгол тамирчтай UFC дээр тоглоход ойрхон байхгүй. Яг тэр юм юм гिचгдээд ингээд явах. Тэгэхээр манай тамирчдад л одоо бэлтгэлийг лаг явж залууч тэхэл байна л да. Яг ингээд тордоо тэднийг ингээд аваад услаад ингээд нэг ургуулах гэж байгаа тийм бодлого нэг сул харагдаад. Зөвхөн ингээд нэг бэлтгэл хийгээд байгаа биш. Нэг хүний тоглолт биш болж байгаа юм ба шүү дээ. Ерөөсөө тийм шүү дээ. Компани бизнес л болж байгаа. Нэг хүнийг ингээд дэмжиж дасгалжуулагчд нь байна. Тэгээд нэг л дасгалжуулагч биш. Айгүй олон төрлийн дасгалжуулагч байх шаардлагатай байгаа шүү дээ. Тэгэл одоо чанараа ингээд явчихна. Одоо эмнэлгийн хүн байж байна. Тэр хүнийг бэлдэх гэж. Өчнөө одоо жишээ нь одоо энэ үнэхээр сайн одоо бизнесийн өндөртэй одоо биелдрийн чадах өндөртэй тулаантай энэ хүн дээр ажиллая гэж нэг баг ороод ирэхэд бол тэр баг ямар том баг ахгүй тий. Одоо сар зарцуулагдах юм хэд байх вэ гэх юм. Тэгэл энэ тамирчин ингэж бэлдэж 5 жил бэлдээ 6 жил бэлдэж явчаад энэ хүн авраг болноо гэж харцгал юм бол зориглоод хөдөлгөх юм бол одоо 3 4 тулаан чаваад ингэ бэлдээд эхлэх юм бол айгуу том багийн тоглолт гар. Тэгэхгүй нэг хүн одоо би UFC тоглоно гэж би өөрөө бэлтгэлийгээд гүүгээл ингээд стуулаад ингээд амар би ажиллаулаад байдаг. Тэгээл нэг захиа авчаад би ийшээ тогломоор энэ тогломоор ингээд захиа авчаад тэгээл за чи нэг $3,000 тоглоёг авчаад зодтолчоод за зөксөн содсон за ингээд нэг онгоцны нэг бүх зарлаанд $90,000 өөрт бэлтгэлийнхээ би урагт минь тач хүрдгүүч гэдэг юм тий. Өнөөдрийн тамирчид харахад тийм байгаа байхгүй. Ерөөсөө нэг за $12,000 тоглох тамирчид байж л харагдчихлээ. Тэгэл яваал ирдэг. Тэгээ ирдэг. Тэр $12,000 яаж буцаж бэлтгэлээ зарцуулах уу? Тэр одоо боловсрол гэж нэг юм байна шүү дээ бас. Эргээд хэрвээ тэм том промоутерд ингээд аваа явчих менежертэй бол тэр мөнгөний ингэж аваад хэдэн үн дасгалтан за хэдэн үн амьдрал руу нөгдөг тий. Ингээд рүү нөгдөг. Ингээд юм хуваарлаад ингээд яваадаг бол шал өөр нэг юм байхгүй. Тэгвэл тэр тамирчийг хөгжөөд үнэхээр юм ойлгоод ингээд яв. Тэгэхгүй манай тамирчид тэр яг үнэндээ нэг барахад бол тийм үнэндээ дутагдаад харамстай харагдахгүй амар гоё залуучд ингээд нэг цаг хугацааг алдаа явж байгааг харах. Гэхдээ энэ бас нийгэм хөгжихээр гайг болох л та.
Юм чи бас нийгэм хөгжлөнд хагдаг гэсэн шүү дээ. Тэр нөгөө за яж та юу яах вэ? Тэр завшлаад хайлаа. Одоо сайхан нэг юу сайхан ч байх вэ? Сая гэхдээ өнгөрцөн Kimbo Slice гэдэг нэг тамирчин байсан шүү дээ. Гудамжны зодонч гэх юм да. Мань хүний тэр нэг одоо од болж гарч ирсэн модель ч юм уу санаатаар анхнаасаа тэгж хийсэн ч юм уу үгүй мөө сайн мэдэхгүй л да. Гэтэ ямар ч лсэн юм гудамжны зодооны бичлэг байгаа шүү дээ дөрмгөө. Тэгэл нөгөө ядуучдын хооронд баха хардаг том битээ хараадыг хооронд нь зодтолтой болол. Тэн дундаас нь Kimbo Slice ганц ч удаа ялагдаагүй гэж гараал ирдэг. За яг тэгээ гудамжиндаа тэр хавьдаа том битээ харчууд өндөө болол нэг гайгүй байсан байж магадгүй. Гэхдээ яг нөгөө мэргэжлийн тулааны талбар дээр гарч ирээд өөр ондоо спортоор ингээд хичээлсэн амар бүрэн бэлтгэгдсэн тамирчинтай ингээд тулаад ингээд Kimbo Slice яг тийм хэмжээнд төрөөгүй юм шиг байна тий. Гэхдээ мань хүн бол хамгийн их pay-per-view эднэр авчаа. Тухайн үед бол хамгийн их pay-per-view эднэр авч исэн, айгүйх орлого олж исэн, айгүйх үзэгчдийн сонирхлыг татаж чадж исэн тийм тамирчин болж таарч ах шиг лээ тий. Монгол хүнийг ус тэгж гаргаж та болохоор байхгүй наа загвар арчин юм уу тий. Ерөөсөө одоо Чингисийг оллооч гэдэг юм уу тий юу гэдэг юм тий. Тэгээ яг Монгол турхад ингэж харж чадвал яг гайгүй сайн тамирчнаа хард бэлдэж байгаа л тэр тамирчин дээр яг иймэрхүү одоо дэлгэр үе юм одоо жүжигч юм уу тий ийм юм тавиал яг ингээл тэр хүнийг гаргаж ирээл ганцлаг зодоо хийлгээл ингээл аваачихад бол асуудал байхгүй. Яг тэрийг харин яг тэр том холбоотой нь ойлгуулад ийм загвартай ингэн яг ийм загвар ийм ингэн энэ тамирчин бол одоо танай холбоонд ийм хэмжээний юм авчирч чадна гэдгийг л ойлгуулаа ингээ хөдөлж чадвал Монгол турхтан гэдэг чинь бас том ард юм байхгүй. Том тамирчтай, том нөөцтэй. Тэгээд хамгийн гол юм чинь түүх гэж юм шүү улс орны. Том түүхтэй, том улс болохоор чинь. Одоо чинь сая одоо манайх ингээл хувцсны брэнд штэ. Одоо Жиүжицүгийн өмсгөл гийгээд одоо кимоно гэж ярьдаг манайх нэ. Тэр гин дээр ингээл ясаа контрол брэнд Монголын хоёр тамирчныг ингээл ивент итгээл сая араб руу ингээд явах тэмцээнд цогжрын батцэг, мөнхтрийн батлаг хоёр тамирчин дээр ингээл ивент итгэж. Тэгээ контрол манайхыг яах гэж манайх ч зах зээл жижигтэй шүү дээ. Одоо Жиүжицү ертөнц гэж ярил айгүйс гиг борлуулна гэвэл яагаад сонирхож байгаа юм бол гээд ингээл авлаа асуухаар манай батлаг гэж залуу тэрнтэйг холбогдсон явчих. Яагаад манайхыг сонирхоод байгаа юм бол гээд гэсэн чинь. Ерөөсөө одоо өөрөө яндаа хүн юм байна л да. Тэгээ яг Америкт одоо контрол айгүй том брэнд болсон. Гарч ирээ саяхан нэг шин загвар гарч ирэл захиалгасан дууссан байгаа байхгүй. Тэгсэн чинь ерөөсөө Монгол гэдэг түүх судлаад ерөөсөө Монгол ийм тийм одоо гоё түүхээс нь яаж гад гээ. Ерөөсөө зараг юм тийм юм харцсан. Тэрээсээ монголчууд руу холбогдоод одоо танай тамирчдыг ингээ одоо Монгол гэсэн тийм үетэй одоо юу гаргаж ирээ. Одоо жишээ нь одоо гүйх хааны түүхийг уншиж чинь гэдэг юм уу те. Одоо ингээл янз бүрийн одоо юм уншаал жишээ нь Оромын пап руу ай тухай бишэр тухай ч гэдэг юм уу. Тэр захиа махаг аль хэзээ олцсон ч явах жишээ нь ч ингээ судлаад ер нь гийгээ ямар тийм философч юм уу үг шингээ ч юм уу хээгэр ч юм уу үгээр ч юм уу жижиг юм шингээгээл тэгэл айгуу дүмтэй тийм брэнд гаргаж ирээ ингээ. Ерөөсөө энэ монголч өөрөө ингээ том гүрэн том түүхтэй бас ингээд юм гоё гээ гаргаж ирээ иймэрхүү юм гаргаж тэдний компани яг тийм улаан харцсан тэгээ монголчтой холбогдож байгаа байхгүй. Яг энэ чиглэлээр төрөний битээр шалмагтлын тамирчдыг ингээ харуул бас одоо энэ бас ч өөрөө том түүхтэй болцохоор дэлхийн одоо юу ч тийм нэ одоо тулаан шалмагтлын зах зээл рүү шал ондоо бүтээгдэхүүн маш том брэнд болж гарах магадлал өндөртэй л. Тийм учраас Монгол тамирчид юу хэлэх гээд нөхөр маш их боломж байгаа. Хамгийн гол нь одоо тэр одоо гоё форматрууд гарч ирэх хэрэгтэй, баг гарч ирэх хэрэгтэй. Тэгээ гоё Монгол тамирчид бэлдээд ингээ. Миний бас нэг мөрөөдөлтэй тэгээд өөрийгөө нэг бүтээгдэхүүн болгоо зарж байгаа гэсэн үг шүү дээ, тийм. Өөрийнхөө одоо брендийг, өөрийнхөө түүх, соёл, үүсэл гарал Монгол гэдэг хүн Монголын үүсэл гаралтай Монголоос иргэнж байж болно, үгүйч байж болно л да. Монгол гаралтай тэгэл яг одоо ядуу гэрүүлээс гаралтай гэдэг ч юм уу гэр оролоос гаралтай ингэж тулдаж гарч ирсэн гэл ийм одоо оргил төрж ийн юм эсвэл оргил хүрэх замдаа явж байгаа ирээдүйтэй залуу гэдэг. Тулааных гээл эхлэхэл ерөөсөө дэлхийд дөр Чингис гэдэг чинь өөрөө том брэнд. Тулааны том одоо юу штэ нүүр царай штэ. Тэрээс бол Баатар чавчдаг харгадаг гэсэн тий. Дэлхийд дайлтыг дэлхийн талыг бол эзэлж явсан юм том. Одоо ийм хүн яг энэ брэндээр ингээл одоо дэлхийн халимтлан эзлэхэ гарч ирлээ ч юм уу тий. Гой залуучууд бэлдээ ингээ гараад ирэхэд бол одоо том юу болж
хамгийн гол нэг одоо төсөл гэж ярьдаг те. Яг ийм мэрэгжүүл ингээ явбал Монгол залуучууд бол том холбоотой харьцаа, том холбооч өөрөө ингээ сонирхоод явах юм услан дэр шин. Хэдий сайн тамирчин байгаа том холбоод нь өөрөө сонирхгүй тэр улс дээр нэг том тоглолт хийж болохооргүй бол хэцүү байхгүй. Лаг тамирчин гаргаад ирдэг үзэгчгүй үнэхээр үзэгчгүүр нь ингээд идэг бол одоо үнэхээр дэлхийн үзэгч болж чадвал бас ондоо л да. Тамирчин маань өөртөө бас ингээд чинь ингээд наанд ч нэг тулаан дээр очиод гой англиар ирдэг те. Юусан ялтаа ингэж англи гой ингээд дэлхийд илэрхийлж чаддаг. Монголоор илэрхийлэхээр ойлгохгүй шүү дээ тий. Нүүр царай янз бүр хөдөлгөөнөөр илэрхийлж болно. Гисээ идэж бас ингээд зааланд гоё үг хэлдэг те. Англиар гоё ярьдаг. Өөрөө ингээд гадаа тамирчтайгаа найрцаг ийм хэмжээ бас Монгол тамирчтай боловсролын карьер тал дээр нь ингэж анхаарч ажиллах. Яг гэдэг Монгол нийт Монгол тамирчдаас нэг дутагдaltaа одоо тэгтээ сүүлийн тамирчдал гайг болоод эхэлж байна. Нургама Медов билээ юу илээ нэг юуны UFC-гийн одоо undefeated байгаа нэг нөхөр Дагестаны нөхөр тамир мэдгэлөө нур хинч хүлээдэ. За ямар ч лсэн undefeated тэгээд Конортой л үзнэ гэлгээ Конортой намайг ерөөсөө тааруулахгүй байна гээл тэгээд байгаа. Тааруулчих юм бол Конор шалгалж багтдаг л дээ. Мань өөрөө Дагестаны бүх одоо суурь нь бол бүх юм байлээ л да. Гэтэл бас амар бист нөхөрлөлээ л дээ. Тэгээд юм мань нэг брэнд нь болохоор юм нэг хурган малгай байдаг штэ. Нэг юу нэг Каракол. Тий, Каракол ийм ингээл өмсдөг. Тулааныхаа юун дээр бас өмнө гарч ирэхдээ ингээл тэр малгатгаа гарч ирдэг. Дуусных нараа тэр өмсөөл гэдэг хүмүүс өмсөөлөл. Тэрүүгээр нэг амар брэнд болгоод ингэсэн. Тэгэж нэг ингээ өөрийгөө промот хийдэг. Зөв юм хэлсэн мөн. Угаасаа л нөө Тажик Киргизийн бааtruуч нэг тиймэрхүү кино мөн дээр түүхэн дээр нэг тийм л кино хадны сүг зураг мург одоо түүхэн ном сонин дээр нэг тийм л зургнууд авж идэг гэсэн. Яг олон нийтэд ингээд нэг нүдэнд ингээд тэр Тажик стан гэхээр нэг тийм юм буудаг штэ. Яг тэр юмараа тоглож чадчих жоох. Өөрийгөө зөв удаа сурсаж ингэж чадчих гэсэн. Тэгээд Дагестан ч нөөрөө бас Орос үзэгчдэг айгуу хөтсөн татаад ингээд бас нэлийн том зах зээлтэй л ах шиг байлаа тий. Энэ Монголын жудо бүхийн холбоо ер нь амар хөнгөл хөгжөөл явлаа л да. Тэгээ би яг нэг сүүлийн үед л нэг жоохон айгуу их анзаарл яг сүүлийн үед яах тий 8 онд төвшин баяр аргыг алт медаль авахд бол тэгэл юу яасан л да. Хүмүүс яг жудо ингээл амар хөгжөөд явж байгаа юм байна л гэж л харж байсан. Тамирчдын яг тийм хэмжээний амжилтанд хүрэх энэ холбоог хөгжүүлсэн гол нууц нь одоо юу вэ? Таны харж байгаа нууц гэдэг ахын жишээ шин дээ. Хүмүүс болгоно яг мэдээд байдгүй. Та хоёр ойрхон байдаг болвол. Тий одоо яг л менежментийн асуудал та. Гэхдээ би яг анхны тэр 2007 оны яг одоо Алтмаагийн батлаг гэдэг хүн холбоог авч хаад анхны үгийн аягуулсан санал. Ерөөсөө баг авраг өмнө байжсэн бонцгийн тэр ингээд холбоо авч явжсэн. Тэгээ манай нийгэмч бас нэг жоохон сэргэж ирж исэн үе штэ ерөнхийдөө. Тэгэхэд үг аваа ингэж хэлсэн. За би намайг энд яах гэж авчирсныг би бол ойлгож байна. Ерөөсөө санхүүгийн асуудлыг шийдэх гэж намайг авчирч байгаа. За би өөрөө налбааных өдрөөс бол багаан би бүрдүүлж ажиллана. За тэгээ оргил анхаар тайсан баярлалаа ингэ явжсэн. Тэгээ ерөнхийдөө яг тухай тамирчид айгуу баг тэмцээн уралдаанд явдаг гэсэн бидний үед ч ерөөсөө улсын авраг болоод улсын авраг болсон ч баг явж чадахгүй нэг 2-3 тэмцээнд явдаг. Тэгэл явдаг хэд нэг цөөхөн 4-5 тооны юм асуудал ингээл Европоор 2-3 тэмцээнд явчаад ингээл айгуу на тэмцээнд дутмаг ийм юу байсан. Тэгэл яг тулгасаа гарч ирээл яг баг авч ажиллаа л их холбоон дээр албан ёсных нь одоо гадаад харилцаа хариуцсан тий. Дэлхийн зах зээлээр ямар цалин авдаг тэр үнийг яг тэнгуэр нь татаж авчирч ажиллаулаа. Тэгэл багаан гой бүрдүү холбооныхаа холбоо авч явах багаан гой бүрдүүлчих. Нэг. За хоёр болохоор заал халбаагаан гой болгочих бэлтгэл сургалт их. Тэгээ гурав болохоор ерөөсөө тамирчдыг тэмцээн уралдаанд хангалттай явуулчих гэсэн. Хангараад ерөөсөө тамирч ерөөсөө сургалт дасгалжуулалтын хамгийн дээд хэлбэр чи өөрөө тэмцээн уралдаан байдаг хгүй. Бүр дасгалжуулалтын онлынх нь бүр дасгалжуулалтын хамгийн дээд хэлбэр нь тэмцээн уралдаан. Бэлтгэлээс одоо бэлтгэл нь шүү. Бэлтгэлээс гадна ерөөсөн дасгалжуулалтын хамгийн дээд хэлбэр нь тэмцээн уралдаан гэж. Бүр дасгийнхаа онолд байд. Хүн тэмцээн уралдаан дээр тэмцээний нэг барилдаан бэлтгэлийн 10-20 барилдаанаас илүү хүнд ачаалал өгдөг. Тэмцээний барилдаан дээр хүн тэмцээн дээр хүн өөрийгөө 100% тавьдаг. Бэлтгэлийн барилдаан дээр хүн яагаад 100% тавьж чаддаггүй. Хажууд нь балиа шиг байдгүй, багш байдгүй. Тэгэл
ерөөсөн сэтгэл зүйн дарамт байдгүй. Тэмцээн урлагийн гэдэг чинь ерөөсөө л тэмцээний барилдаан гэдэг бол асар том чухал зүйл гэдгийг бол мэдээж тэр холбооны ерөнхийлөгч болж байгаа өөрөө тэмцээн өөрөө тэгэр хүмүүжсэн тэмгээр боловсрал эзэмссэн хүн чинь тэрийг бол маш сайн харж байгаа шүү дээ. Тэгээд ерөөсөн 7 оноос Монголын жудоо тамирчид нэг жингийн 3 4 тамирч тэмцээнд явж эхэлсэн. Нэг нь биш. Одоо ганцхан чи яваал ирдэг. Тэгээд чи гадаадтай харилцаад ирдэг. Мэдээ чи сайжир чинь Монголд одоо маань нүтэн бол яа тийм те. Тэгэл чамтай харилцаж сайжирна, гадагш явах боломж байхгүй. Тэгээд нэг ганц явна, очиод ганцхан барилж өрөөд. Нэг олон явдаг усууд бол шалгонд. Тэрнгээд 2007 оноос тэмцээн урдаан их явж эхэлсэн. Анхол дэлхийн ургаар яваал нэг ганцаар ялагдаад нэг гайгүй нэг 2 3 ялаад ирдэг байсан үе шүү дээ. Баг. Ерөөсөө ингээл тэмцээн урдаанд яваал гадныхантай ингээл харилцаа нүсэл айгүй олон тамирчтай ингээл тэд нартайгаа найзлахт бол танихгүйнтэй барилдах найзлах ингээд мэдэн ингээд тотны үнцүүд барилдах шалгоонд барилдаа сурцсан гэдэг. Тэгээ ерөөсөө дэлхий рүү тамирч нүүж гисэн Монголын тамирч. Тэгээ дэлхийн боловсрол эзэмших явж гин гэсэн үг шүү дээ. Тэгээ дэлхийн боловсрол Монголд орж ирсэн маш олнороо. Тэгээ Монгол тамирчид эндээ бааз нь өөрөө сайжирч эхэлсэн. Одоо ингээд нэг жин 3 хүн яваад ирнэ. Монгол хүлээж байгаа 10 20 хүн байж жингийнх нь. Тэгээ ингээл тэдний цус хэлбэгдээ солигдол техник тактикс сайжраал. Ингээл Монголын амжилт бүр ингээд 8 он ингээл яаж барилдцгаав. 2 хүн хүрлийн төлөө барилдлаа. Нэг хүн аврагын төлөө авраг боллоо тийм. 8 он амжилт ингээл ярилт. Нэг жилийн дотор шүү дээ. Жилийн дотор ингээд Монгол тамирчид ямар их нөөц боломж дарагдчихсэн бэ гэдэг сэтгэл бүр маш том сэтгэл зүй. Тэгээ 8 оны дараа одоо юу болж өгөө? Монголын спорт. Ерөөсөө Монголын спорт физическийн хүний бие болдор ингээд сайжирч байгаа юм биш. Бие болдор байдаг гэсэн. Ерөөсөө Монголын спортын сэтгэл зүй бүр ингээд ойш хэрэгцсэн. Ерөөсөө хүүхэд болгон хүн болгон олимпиар болж болох юм байна гэдэг тархинд нь юм ороод ирсэн. Бадрууга авраг болсон тий дараа нь. Монголын спортын сэтгэл зүй тийм болцсон. Ард түмнийхэн сэтгэл зүйрээс тийм өсдөг болцсон. Хүүхдүүд хүртэл ерөөсөө олимпиар болно. Тэгээд Азийн авраг гэдэг зүйл чинь олимпиар авраг том мөрөөдөлтэй болохоор том олимпиар авраг Монгол хүн болж чаддаг гэхээр өнөө Азийн авраг авч чадахгүйсэн Азийн авраг авч маш олноор төрчих гэсэн. Тэд авч чадахгүй дэлхийн аврагч медаль авч чадахгүй гэсэн чинь дэлхийн аврагч маш олон медалаад авдаг гэсэн. Монголын жидгээр. Ерөөсөө энэ бол сэтгэл зүйг нь авч өөрчлөө хийсэн. Ерөөсөө хүн ингээл би чадна. Ерөөсөө төвшөө авраг болчлоо. Одоо бид ингэх хэрэгтэй гэл ийм сэтгэл зүй болсон. Тэгээ ерөөсөө Монголын спорт тэр чигээр юм бол. Тэгээд спортын одоо чинь нийгэм нөхцөл юм бол. Сэтгүүлч төрөлт юм бол. Ерөөсөө Азийн ургаас медаль авах тоож ярилцлах байсан. Ялгаагүй маш их хүч гарч маш их бүр улам тэр одоо өмнөх онуудаас хүч шалганд болж байгаа бүх орон шинжлэх ухаанчдсан бүх юм болсон. Нийгэм нөрөөд юм болсон. Ерөөсөө 8 оны дараа бүр Монголын спорт сэтгэл зүй эргэсэн шүү дээ. Ерөөсөө ард түмэн ч гэсэн дэлхийн аврагч медаль авах тоохоо байсан. Дэлхийн авраг болоод ирэхэд нэг тоох үгүй л байж шүү дээ. Одоо бол бараг дэлхийн авраг мөнгө хөрлөл Монголын худал дээр заа нэг аав ээж нь холбоо нэг эцэн өрөндө очиж байгаа шүү. Аав ээж нь очиж ер нь тэгээд сэтгүүлчд бол ер нь гүйж чаад ингээ сони хавлаар цацдаг. Тэгээ ерөнхийдөө сошиал угаа сайн болчлоо шүү дээ. Шууд явдаг юмуд их болчлоо. Ерөөсөн мэдээ авах шаардлагагүй шүү юм. Нийгэм нөрөө тийм болцсон. Хүүхдүүд нүр тэгж хүмүүжиж шүү дээ одоо. Ерөөсөө олимпиад авраг болно. Спортын төв ордны нэг зүгээр л жүүдэл болчихсон мөлий тий. Одоо чинь зүгээр захын нэг хүүхд хичээл зал микрофон барихад Азийн авраг болно гэж хэлдэг хүүхэд одоо Монголд олдохгүй шүү дээ. Олимпиад авраг болно, дэлхийн авраг болно. ТV авраг мавраг бол одоо бол авши цаашаа алдсан шүү дээ. Тийм яг спортын сэтгэл зүй тэгэж өөрчилсөн байхгүй ерөөсөн. Тийм учраас энэ Монголын жудо гэдэг зүйл Монгол оронд ямар их зүйлийг авчрав. Тэгээд энэ спортоор хичээлэгчд яаж нэмэгдэв. Анныхаа ярээр хүн ам эрүүл мэнд тэгэл асар олон юм яриад шүү дээ. Монголд өнөөдөр мэргэжлийн тамирчин байхад яг амьдралынхаа амжиргаанд нь одоо хэр амархан байдгийг хэр хэцүү байдгийг ямар шууд дарамттай байх вэ? Мэргэжлийн спорт уу? Тийм, мэргэжлийн тамирчны хувьд. Мөнгө одоо яг ингээ биеэр одоо мөнгө хийж болж чаддаг юм уу? Одоо энэ олимпиад төрлийнх нь айгу олон төрлийн спорт л та. За жудо бол ондоо болчлаа л да холбоо нь ингээд цай хөгжөөд ингээд явчлаа. Тэгээ шилдэгүүд нь ингээд жудогийн шигшээ багт ороод тэгээд ирэхлээр бодвол цалинтай байдаг юм шиг байна тийм. Энийг асууж байна тийм. Одоо мэргэжлийн спорт гэхээр одоо холбогдлоо мөлөө одоо мэргэжлийн бокс явчих цаанаас нь ер нь зүгээр л мэргэжлийн тамирчин болёо гэд бүх одоо хүч чадлаа бүх өөрийгөө ингээд тэр тамирчин болёо тийм зориулъя гэхэд бол бүрэн болцоо байна. За зөвхөн холимог тулаан эднэр гэхгүй ерөөхдөө бол одоо Монголд цалин бүлүүтэй байж чадах юм уу? Ер нь тамирчин болъё, тамирчин гэдэг мэргэжлийг сонгоё гэх юм бол
тодорхой хэмжээний амьдралын баталгаа байна уу гэдгийг л асуух гэдэг байхгүй. Одоо Монгол хангалттай амьдралын баталгаатай болчихлоо шүү дээ. Юу ярьж байгаа нөхөр одоо ерөнхийлөгч хууль байна. Ерөөсөө Олимпийн оргоос медаль авсан, Олимпийн төрлийн спортоос медаль авсан тамирчид сар бүрийн мөнгөнд итгэлэг. Одоо цалин гэж болно. Одоо бид дэлхийн оргоос очиод Олимпийн төрөлд очиод хүрэл медаль хүртчих юм бол одоо насан туршдаа сар болгон 500 сая төгрөг. Ариу Олимпиас би алт авчих юм бол 4 сая төгрөг ч юм уу тий. За ингээд би Олимпиас алтай дэлхийн оргоос хүрэлтэй би сард 4 сая 500 сая төгрөг цалинтай. Энэ бол амьдралын баталгаа байхгүй. Тэгээ би дээр нь ажил хөрлөө гэдэг ингээд янзрах маяг явуулчихлаа гэсэн. Одоо жишээ нь одоо ингээд одоо жуудаа гэхэд те нэг клуб дээр 60 хүүхэд үйж идэг 60 70 ч юм уу те идэж үйж болно. Тэр дотроос хэдэн тим хүн болох уу гэдэг бас асуудал байхгүй. Бүгд л олимпиар болно гэж явж идэг. Тэгэл 60-аас шигшигдээл тэгэл зарим сургууль дорол дээд сургууль өгөөл ингээл яваал шигшэр хэдэн ч ордог нэг клуб өстэй. Шигшэр магадлалын онлоор бол ерөөс нэг клуб дээр 60 хүүхэд дотроос нэг үеийнхэн дотроос үсрээл нэг шигшэр 2 3-д ордог байхгүй. Тэгээ 2 3 нь орж байгаа нь цаашаа олимпийн медаль хэн бас яаж авах уу гэдэг нь бас байхгүй. Тэгэхээр жудоогоор одоо хэдэн мянган хүчээлж яхад олимпийн медальтай өнөөдөр хэд вэ те? Одоо ингээл 10 хүрэхгүй тоонд байж хахад магадлал нь хэдэн өвтэй байна те? За үнэхээр одоо шигшээ багт тамирчин болоо ингэ явна гэдэг одоо улсын аварга одоо шигшээ багт гэдэг нь улсын аваргын медальтан болж байгаа гэсэн. Улсын аваргаас медаль аваад тамирчид ерөнхийдөө нэг нийгмийн асуудал тамирчин асуудал бол тамирчин болоо явах асуудал нь бол одоо цалин аавна дээр нь бас нэг клуб тариалагч клубээс цалин аавна улсын цалин нэг сүйтэй биш л дээ. Гэхдээ оргуугаас те охоо гэж ярьдаг. Тэрэн шиг бас нэг 3 400 сая төгрөг авчтай юм шиг ба. Одоо шгшөөгийн тамирчин. Шгшөөгийн тамирчин гэдэг маань бас баталгаагүй байхгүй. Ерөөс 4 жил цалин авна. Тэгээд 4 жилийн дараа яах вэ? Хэрвээ амжилт үзүүлэхгүй бол би яах вэ? Одоо ерөөхдөө манай тамирчдээр нийгэмдэр хаягдж байгаа юм ерөөс энэ. За олимпийн аварга боллоо, медаль авлаа. За энэ хүн нийгэмдээ танигдлаа, нийгэмдээ байр суурь ажиллалаа, нэг бие хүн болоо явчлаа. Асуудал алга. Тэр шигшээд одоо шигшээ нэг олимпийн цэгт 30 хүн байна. Тэр 30 дотроос 2 3 дэлхийн аварга медаль аваад олимпийн медаль явна. Цаана 10 авах л дээ. Максимум дээр тавьчих. Тэр 30-аас олимпиад нэг 4 жилд одоо 30 хүн одоо зөвхөн жудоор нүдгэж штэ. Тэгээд 10 ингээ олимпийн медальтан болчих. Том тавья л да. Тэгээд тэр 20 нөгөө 20 яах вэ? Цаана 30-ын бэлтгэл хангаж байгаа бас олон хүн байгаа штэ. За тэр яг дараагийн олимпийн циклд ороод магадлал руугаа явчихна. За тэр 20 хүн медаль ингээд олимпийн циклд мултраа үлдлээ. Энэ 20 одоо яах вэ гэдэг асуудал байхгүй. Ерөөсөн тэмцээр одоо ингээд дээд сургууль мургуулд ингээд ихгүй ингээд зөвхөн бэлтгэл нүдчихэж байгаа. Тэгээд 20 хүн одоо яаж амьдрах вэ? Яаж авч явах вэ? Би яах вэ гэдэг нь бас асуудал үүсэж байгаа байхгүй. Одоо манай нийгэмд энэ асуудал яригч эхэлж байна л да. Тамирчдыг дараагийн нийгмийн асуудал яаж байлгах вэ? Олимпиад одоо олимпиад үлж байгаа тамирчдыг хэрвээ энэ хүн тамирчин янз бүрийн тохиолдсон шүү дээ. За амжилт үзүүлэхгүй байгаад бэрхлэмтээс ахгуулаад тэгээ нийгэм рүүгээ ахаа явах уу? Тэгээ тэгэл сураал ингээл ахаал эхлэх үү гэдэг юм. Айгуу асуусан. Яг одоо энэ асуудал бол одоо тамирчны боловсролын асуудал нэлээ. Олимпиарон дээр улс дээр нэлээ яригч эхэлж байгаа. Одоо тамирчтай яаж боловсрол эзэмшүүлэх үү? Одоо энэ тамирчны карьер дуусахаар энэ хүнийг одоо яаж бас нийгэм рүү ингэж бэлэн байлгах уу, нийгэмд нь бэлэн байлгах уу гэдэг юм уу те. Одоо чинь олимпийн медальтан байсан ч гэсэн одоо тэр хүнийг бас нийгэмд нь яаж бэлэн байлгах уу? Өөр одоо дараа нь ямар ажил руу оруулах уу гэдэг юм уу те. Спортын удирдлагын төвчөнд ямар ажиллах вэ? Бэлтий гэдэг. Иймэрхүү одоо атлетик карьерийн хөтөлбөрүүд бас нэлээд явагдаж байгаа. Гаднаас юм хөтөлбөрүүд ирээд явагдаж байна. Энэ бол нэлээд том асуудалтай. 90-ад оны үед энэ төр хэцүү байлаа шүү дээ. Одоо ордны манай спорт ордны өмнө үрэл дүүрэн архиудаг ингэсэн нэг л том одоо медальтай усд гисээр ингээл нэг боловсралгүй болцсон. Яахаа мэдэх байсан иймэрхүү усууд тэгээд овсгоотой нэг сүүхэтэй нэг нь ингээл явдаг л та тий. Тэгээд ерөнхийдөө энэ спорт тамирчин бас нэг рисктэй юм бас нэлээд бий. Гэхдээ энийг нэг нөрөө шийдээд ингэ явчвал спортч өөрөө хүнд бол айгүй том боловсрол хүмүүжлэг болгоо явж идэг. Одоо сүүлдээ одоо тэр мөөжиг ба штэ. Ангид одоо тэр мөөжиг бас ингээ гадаадын тамирчтай уулзч хаад ерөөсөө 18 манай хай скул тэр сургууль төгсчөөд шууд дээд сургууль руу орох хандлага бас айгүй багасч эхэлж байгаа шиг л. Багасгах ч юм уу. Би нэг бодлын тэрэн зөв юм бол гэж бодоод 18-т ингээл яг амьдрал үзээгүй. Тэгэхгүй ингээд 18 одоо тэр мөөжиг ярьж байгаа яриа одоо тэр мөөжиг бас улсуудтай тамирчд ярьж байгаа. Тэр надад айгүй таалагдж байгаа байхгүй. 18 гээд тамирчин хөөж карьер тамирчны карьер хөөж жоод
Тэгээд энэ спортоор хүмүүжээд олон нийт ингээд олон нийтэд харилцаад ингээд дэлхийн мэлхийгээр яваа тий. Олон улсаар яваад олон улсын соёл мэйсүүд ингээд нийгэмч ирээд яг нь 21 22 ингээд гоё амжилтаа үзүүлээд би одоо ингээд амжилт боллоог 23 настайг сураад 27 8 насаа ингээд боловсрол эзэмшээ ингээд ажил төрөл хийгээ явах ч юм уу. Иймэрхүү хандлагууд одоо тэр 17-аас 21 нь ийм гоё насан дээр ингээд сууж биш айгүй гоё ингээд хөдөлмөрлөж ингээд тэгээ нэг хөдөлмөрлөлт одоо чинь 21 хүртэл хөдөлмөрлөд ажил хийгээд ч юм уу те ажил хийгээд аялал жуулчлаад ч юм уу спорт өгөөч ч юм уу те ямар нийгэмшчээд тэгээ боловсрол дараа нь ингээд одоо 20 гоё төлөвшөөд ирэхээр гоё ингээд боловсрол эзэмшээд ингэж яваад ингэсэн хөнгө багасаа ингээд ширээ суужгаад боловсрол эзэмсэн хоёрын хоорондын ялгаа ямар хөөж гэдэг юм. Тэгээд 2 3 усад тийм яриа сонсч бас зөв байвал байх магадaltaй юм даа л гэж харж байна. Боддог л бодлоо нэ. Харин тийм. Гоё нийгэмшдэг. Амьдралаар гой хүмүүжчээд гой юм болчоо тэгээд дараа нь гой боловсрол эзэмших юм хуцаа гой хуваарлуул төлөвчөөд бас юм сурвал айгүй гоё гэдэг чинь 20 гарч чадсан юм сурсан юм айгүй үр дүнтэй байж идэг чинь яг тэгээд хүн болгоны өөрсдийнх нь яг нөхцөлөөс хамаарал хувь хүнийхээ одоо оюуны хөгжил тийм сэтгэл зүйн хөгжил эднээс ингээл хамаарал янз бүрийн сонголтууд хийх л байх л да. Миний бодлоор энэ өнөөдрийн нийгэмд үндэсний бөхөр барилж байгаа тамирчид бол хамгийн одоо нийтээрээ тий хамгийн боломжтой хамгийн амжиргаатай явж байгаа. Амжиргаатай гэдэг нь одоо бүх барилдаад гайгүй хэмжээний мөнгө авч болдог. Миний ойлгосноор бол хамгийн түрүүнд бол аливаа нэг компани бүх болдог тий. Тэгээ сайн барилдаад одтой барилдаад ингээ явах юм бол нөгөө компанийхаа одоо сухат аврагч буян компани бүх гэдэг байсан шүү дээ. Сумын язарч эрэл компани бүх гэж явдаг байсан шүү дээ тий. Тийм юм харагдаад байгаа. Гэхдээ яг үндэсний бөхөөрөө ингээд барилдаад явна гэхэд бол олимпийн хэмжээний бүх болно гэдэг бол завс хол асуудал байх л да. Яг нь суурийг ингээд тавиад өгөөд явхад бол бас болох л байх. Гэхдээ яг ингээд зөвхөн спорт мэргэжил гэдэг талаас хараад үзэх юм бол тэгээ үндэсний бүхэл байгаа юм шиг. Тэгээд яагаад үндэсний бүх вэ гэхлээрэ хамгийн их хүмүүс үздэг. Бүхий өргөн дээр бол за тэгэл баг барилдаан хөдөлж тэлгэд бол барилдаан болгон дээр л ингээл бүхий өргөн дээр дүүрсэн байдаг шүү дээ. Тэр болгон чинь бол нөгөө бүхэн хамлбараа борлуулалт бол явдаг тамирчид нь тодорхой хэмжээний мөнгөөгөл давсан даваагаар нь ингээл мөнгө өгдөг. Тэгэл компани тэтгэлэг эднэр аваад компани бүх болол цалинжаал. Тэгээ яг ингээд сар болгон айгүй хэмжээний доктортой мөнгө орж ирдэг болоод ирэнгуут чинь тэргүүрээ гэрүүлээд хийжих буюу өөр ондоо ажил хийхгүйгээр зөвхөн өөрийнх нь биеийг тэр чигтээ яг тэр спорт өөрийгөө сайжруулах тал дээр ингээд бий болох боломжийг бий болгож өгч байгаа юм шиг л байна л л дээ. Яг харагдж байгаа жишээ нэг болохоос яг спорт юм чи спорт гэхгүй. Бас одоо ингээл 1024 бүх одоо гараал барилж шít. Энээс хэдэн бас яг тийм яг энэ дам бүхэн барилд амьдарч байгааг бол харахад бас өөртөө гарч ирнэ л дээ. Яг л энэ спорт магадaltaй. Тэгээд түрүүн дэлхийн хүн болно гэдэг бол бас асуудал те. За аливаа орн яагаад ингээд үндэсний бүх орны одоо Японы суумахаар одоо Монголын үндэсний хүч юм уу. Ерөөсөө нөгөө энэ улс орныхоо өв соёлыг авч яадаг, түүхээ авч явж яадаг. Үндэсний спорт ч айгүй гойцол واخгүй. Тэгээ хүн болгон хандлага нь өөрөө жидэг, үзэгч нь өөрөө жидэг. Үндэсний нэг өв соёл ингээ хадгалаа аваад одоо дээл уцнаас тэглээл юм уу те. Хүмүүс зүгээс нь ахгуулаад одоо хэрэглэнээс нь ахгуулаад одоо жишээ нь одоо тэр ах тест цолны ирэмбэрээс ахгуулаад ч юм уу те. Яг л ингээд нэг тэр улс орны түүх соёлыг аваа явсан спорт өөрөө тим спорт угаасаа улс тэр улс үндэсний гоё спорт нэдэхгүй одоо бүхэн үзэгч нь нээж идэг. Тэр спортоор амьдрал авах хүмүүс нэх байж идэг ч юм уу тэднийг дээдлэгч байж идэг юм. Үүний хажуугараас яг түрүүний хэлдэг яг дан үндэс хөөс улсууд бас ингээл бүгд ингээл яг тэр спортоор амьдрал авах гэж бас хэцүүлтэй. Тэгээд нийгэм рүү хараад одоо тэрийг нэ дэмжих үндэсний юм гэдэг нь дэмжих үндэстнүүд өөрөө тэр үндэсний спортод дэмжих юм айгүй их хийж идэг. Тийм учраас үндэсний спортоор хичээлэх хөл өөрөө ашигтай ажиг юм одоо олдтой талууд нь маш ихтэй. Гэхдээ бас яг дан ганц үндэсний бөхөр ингэж яваад амьдрал авах гэдэг бас авна тэмцээн уралдаал нэг нь ингээл төрүүлдэг ингээл хэдэн ингээл дээр монтолтой байж доогоор нь юу болж байгаа бас хүнд ч тий. Гэтэ яг үндэсний холбоо өөрөө ингээл сумо шиг ингээл яг ингээ аваа болгонд л доо. Гэтэ үндэсний өөрөө гоё спорт учраас ингээд яг хүмүүс бас их сайхан амьдрах боломж нь бас айгүй их нээлттэй тийм. Түрүүн дэрлэж нэг компани гэж ярьлаа. Дэмжих нь чинь ингээл нутгорнууд нь дэмжиж явчихдаг тий.
За тэгэл улс төрийнхэн бол айгүй их орж ирдэг те аймаг орон нутгаар сонгуул муу янз бүрийн болдог болохоор нэгэл аймаг орон нутгийн суманд хайрладаг усууд нь бөхчүүд тэгэл моридл байж идэг шүү дээ. Яга адуу морил ингээл улс төр нь ороод ирээд байна хөл. Ерөөсөө л үндэсний өв соёл ингээл манай үндэсрэг ард юм чинь. Тэгвэл үндэстэн байна гэдэг чинь нутг учир нь ерөөсөө яг тийм юмудаа хайрлж ингэж явдаг учраас. Таны түүх замнал та аль аймгийнх вэ? Би Дорногов аймгийн Өргөн сум гэдэг. Дорногов аймгаас Бямбэ Эренчингой найрагдлагдсан газар шүү дээ. Хитовын зоригт ингэж найрагдлажсэн. Та ижээ Улаанбаатарт нүүж ирсэн. Би яг 98 онд оюутан болж ирээл. Тэгээд 98 онд гэдэг чинь би нөрөнд 18 тал гэсэн үг тийм. Би нөрөнд дээцрэг болд. Ирж оюутан болоод тэгэл жудаа хөгөөл бөхөө өгөөл явц ерөөсөө. Миний амьдралыг бөхөөр л уссан гэж ойлгож байна л да. Жохон бахасаа л бүх гээл явцсан. Тэгэл аймгийн аварга мавар сум гээл. Тэгэл ерөөсөө 10 жил ороход л тамирын анхны гэж тэгсэн чил багш намайг математикийн гараар өөгүй тамирын анхны гэж би тийш орно гээл. Уурсаар гал тамирын ангид ороод тэгээ наашаа би нөрөнд дээцрэг болоо ингээл. Эсвэл спорт бүх намайг л одоо яг өнөөдөр чамтай ингээд харуулаас болгож байгаа л дээ. Үндэсний баг багтаа үндэсний бөхөр барилж байгаа дийшээ Улаанбаатарт нүүж ирээд тийм би ерөөсөө тийм үндэсний өхөр хичээлдэг өөрөө аймгийн нэгэн цалтай. Тэгээ үндэсний өхөд та айгуу дуртай тэгээ үндэсний өхөр хичээллээ. Хүүхд тухасаа үндэсний өхөр аймгийн аврагтаа үндэсний өхөнд тэмцээнд оролцдог. Тэгээ аймаг дээрээ яадарч гэж хүний шавьяг жуудагийн аавс заалгаж ирсэн. Самын дэлхийн хошоо мөнгө медальтай Анжимагийн дөрж гээд Завхан аймгийн гаралтай Дорногод очсон юм хүн байдаг. Энэ үнийхээ шав болж одоо гараа жуудагийн аавсгийн заалгаж яг энэ философитой энэ гой зүйлтэй, энэ хүндлэг зүйлтэй, энэ агуу спортын сайхан зүйлтэй анх танилцж цагаан кимоно өмсч ингэж удаагийн их гэрүүлд анх орж ирлээ. Тэгээд яг тэр замаараа энэ дээд сургуульд ирж тэгээд удаагийн том гэрүүл рүү орж одоо чинь яг энэ багийнхантайгаа одоо дамтны сүлдээр дамны зэргийн ямхууд гандамрын даштава гэл яг миний үеийнхэн бэлтгэлээс эднэртэй цуглаж хийж. Тэгээд одоо миний дээд үеийг бол халууны олдод 40-60-ны наамдах Даниан лав гэнтэр гэл. Ингээд сүбрүүд үед анхаа тэднийг одоо жинхэнэ ингэр өрнөс нэрс тэднэрээр ихэн заалгаж ингэж хөнгөжиж. Экспорт их намлаар ингэж л орж ирсэн л дээ. Тэгээд сургуулаа төгсчээд спортоор ингээ хичээлээд явж байхад хажуугаар нь та ажил хийдэг байсан. Тэг ерөөсөө нэг хөдөөний хүүхдүүдийн одоо юу ч чинь өдөөн чи тухайн нийгэм л тийм байсан ерөөсөө дээд сургууль төгсөөе чинь ээжтэйгээ дүүнэртээ өссөн. Тэгээ төрийн албаа өгч хүүхэд өнгөө сурдаг нэг үе байлаа шүү дээ. Яг тэр буйнаар анхны хотод сургуульд ирж байгаа юм. Тэгээд дээд сургуулаа бас амжилттай төгссөн сургуультай нэлээд сайн сураад амжилттай төгсөө. Тэгээд төгсчөөд яаж явах вэ гэдэг маань айгуу сонирн бас хөдөө явах уу, барилдах уу, айгуу сонирн сонголтон дээр ирсэн. Тэгээ ямар ч сан барилдъя. Бөхөө хооё гээд. Тэгээ бөхөө өгч болсон чинь тухай чинь айгүй цөөхөн төрүүлдэг хүмүүс цалинтай мөнгө хүрэл медаль авдаг бол ихшээр орох тийм нийгэм одоо их нийгэм байсангүй шүү дээ. Тэгээ ерөнхийдөө ажил хийх болохгүй мэн гээд Монголжингод дэд сургууль гээд одоо CT сургууль гээд тэнд арабик багш анх хийжсэн. Тэгээ арабик хичээл заачаал энд ирчээл арабик чинь зөвхөн нэг одоо эрүүжлэх гимнастик яг үндсэн бас лаг арабик биш ээ. Тэгээд одоо фитнесийн чиглэлтэй тийм хичээл ороод тэгээ новемберын дэд сургууль чинь бүх төрлүүдээр ингэж сургаж төгсгдөг. Тэгээ арабикийн багш хийчээ. Тэгээл ирэж удааг бэлтгэлээ гээл. Тэгээл одоо тухай чинь курас, саам гэдэг олон төрлийн тэмцээн оролдсон байдаг л шүү дээ. Тэгээл жуудагийн би чинь жуудагийг насан туршны би усаар орж үзег байхгүй. Ус насан туршид усаар би нэг 5 6 пен алдсан байна. 5 мөнгө 4 мөнгө ч юм уу? 5 мөнгө ч юм уу? Нэм очор одоо 2 одоо сүүлийн үед одоо 2-тай нэм очортай 2 пен алдсан. Одоо даштаватай аврагантай ирсэн. Саамбар улсын аврагалт нэлийн болж исэн. Бус төрлүүдээр. Тэрээс бус төрлүүдээр ингэж жуудагийн яг алт авсан өмнүүд нь тэмцээнд явдаг. Тэгээ мөнгөд үл тэмцээн олдохгүй. Тэгэл яг олддог тэмцээнээ самбай усаар болцсон бол самбай тэмцээн яваа. Тэгээ курашийн тэмцээн гээл кураш Азийн аврагт очиж курашаар медаль хүртчихлээ. Тэгэхээр ингээл бүхэн янз бүр төрлүүдээр ингээл тэмцээнд олдвол ерөөсөө боломж л олдвол юу байх нь хамаагүй барилдаг л байвал тэгэл боломж олдон зардлан шийдэгжвэл асуудал гэж яваа. Анх курашийн тэмцээнд 2002 онд чинь курашийн тэмцээнд явахгүй л Монголд 73 66 кг-ийн тэмцээн болоогүй. 73 улсын аврагуулаад сүлдээ төрүүлээ би мөнгө авчихсан. Тэгсэн чинь Азийн аврагын 66 кг тэмцээтэй болохоор боллоо гэсэн. Миний жин тэгэхэд 76 кг байсан.
Тэгээд би яаж 66-ад явах вэ гэж зардал хаанаас игсэн. Зардал бүх юм цаанаасаа ингээл тэгсэн чил дотор сонирн болоод яцсан. Яагаа явж болдог ингээл. Тэгээ гайхаад орёол гэсэн. 10 хүмүүс хастаг л гэж яриадсэн би. Багш намайг баг хүчин асуултдаг байсан. Хастаг хүмүүс дээрээ хастаг л гэдсэн. Болтгол байлгүй баг. Тэгвэл би явъя гэл. Тухайд хүн мандал клубүүд тамирчин байсан. Ганбаатар жаргал сайхан гэдэг сайхан бас спорт нэлээд хүмүүс байдаг. Тэдний шат байсан. Тэгээд тэр клубүүд тамирчин байсан. Тэгээд ерөөсөө л явъя. Гэл шийдсэн. Хаалгаар гараад яах вэ гэж бодсон. Тэгэл маргааш нь би сургууль дээр нахгүй чирээл. Сэрэтэр өгчтэй болцаал. Одоо чөлөөтийн. Багшаа би яаж хаасах. Тэмцээн бүх зардал цаанаас би явъя гэлцэн. Тэгэл яг 10 жилиг хасчихсан. Тэгээд тухайд нэг ч юм болоогүй. Тэгэл 20 хоногийн дотор 10 жилиг гэсэн нэг гой хасцсан. Тэгэл. Тэгээ Азиараас мөнгөн медаль аваад засгийн газраас ч тухайд нэг хэдэн дөрөв хөтөл. Нэг мөнгө аваад амар л гой санагдал. Тэгэж нэг гадаад руу тэмцээн оролдоо 10 жилээс тэмцээнд орж исэн. Тэгээ нэг олон 10 жил хасаагүй. Тэгээд болдын маань ахиж 66-ад улсын авраг хасаал. Тэгээ нэг хүрэл аваад за 90 болио үлээ. Тэгээ 73 инж. 73-т одоо тэгээ бараг 20 шим жил. 16 18 жил 73-т хэлсэн. 76-аас 66 хүртэл 10 ил 20 хоногт өдөр болгоод яг жүүс уугаал яг шүл уугаал. Хоол идэн өдөр хоолоо сайн иддэг тийм яг нэг сэрэтэр хөшөөс гэсэн дэглэмэн барайл. Өглөө жоохон шүлмөл шүнх юм уучна. Тэгээ өглөө бэлтгэлээ чинь өдөр сайн хоол идэж чинь. Тэгээ орой нэг тараг жимс идэл тэгэл. Яг тэр дэглэмэр 20 хоног болоо. Тэгээ сүүлийн өдрүүд бас хоол өрх өдрүүд гарсан л та. Амар ядрах уу. Тухайд нэг хүүхдээсэн болооч тэр юм уу. Тэгээд нөө анхудаа онгосон сууж үзсэн чинь тэгэл анхудаа онгосон сууж үзчихлээ тэгэл. Та нэг учиргүй олон нэссэн юм а. Тэгэл ирвч 3 4 Бэж ороо, Тайланд ороо ягаас тэг цаанаас нь билетэн тэгээд зэрсэн ч юм. Ланхудаа онгоцсон суугаал, ланхудаа тэгэл отгүй начин мачин тэгэл ланхудаа энэ томоодын практик руу ороод тэгэл тэмцээ орлоо нах явдсан болохоо тухайд гадаад юм ингээл гайхсан тийм юм ядралтай мартцсан тийм л байсан юм шиг. Тэгэл хүүхэдтэйгээ залууч хийж тэгэл. Тэгэл гой санагдаал тэгэл. Энэ нөгөө тулааны тамирчид ялангуяа юу байгаа л яг бөхчөд ч гэсэн яс тэгдэг юм л. Одоо тань шиг 76-ад энгийн жин алхаж байгаа жин 76-тай мөртлөөр 10 ил хаяад орчин гэхлээр чинь яг нөгөө 66 эдэр дээр барилдаг хүмүүсүүдийн хувьд бол амар бяртаа болоод ороод ирчихэж байгаа шүү дээ. Нэг талаас тийм жимийн 50 жин асан бас би физиологид айгу сөргнөлөөтэй л доо. Дэлхийн нийтээр бол энийг хордог. Одоо жишээ нь жуудаа гэхэд л хордог болсон. Оранжийн үзэл өглөө нахаалжийн үзэж авах чинь ч юм уу 3 жилийн зэрэгт. Хүн амжилтын төлөө эндээ улаараад нэг жингих хасдаг. Одоо чинь холимогтлын төрлүүдээ сая бас хүм өнгөрлөө шүү дээ. Тэгээд одоо жиминг 2 3 үздэг удаа болоо тэм бэлтгэл дээр очийн үздэг энэ төр болж эхэлжээс зарим холбоодууд. Энэ чинь ерөнхийдөө энэ жин хасалт гэдэг зүйл бол яг амжилт төөсөн зүйл. Гэхдээ нэг яг жин хасч чадахгүйгаас болоод юм буцаад эргээд юм зүм нөхөж чадахгүй шинжлэх ухаан өгж өг эмнэлэг нь өгж өг тийм газрын тамирчид бол нэлээ хүндэлтэй ерөөсөн аюултай тийм тэгэл хэдэн хэлхээтэй төмөр хэдийн ясл үлдлээ гэдэг шиг л. Яг тэр бол тухайн нийгэмд бол тийм байсан л. Одоо жин асалт мас ялангуяа энэ хүүхэд нас тэр жин асна гэдэг зүйлийг одоо монголчууд энэ нэг ойлгож хүүхдэд жин асдаг хүн ч хурдл бол доо. Яг тухайд хэсэг үл 90-ад оны үед хүүхдийн жимийн амар асдаг багш нарыг байлаа шүү дээ. Толтон тулна асаал. Тэгээч нилээ алдсан. Одоо ингээ харж хахад тэгэл энэ залуу алдсан бахтай манай энэ минь гэл харамсаар энэ байдаг хөөх. Тэгэл яг тухайд нэг өсвөрийн медалийн төлөө ингээ хүүхдүүд ингээ асуулаад тэр өсвөрийн медалаар тухайд яах гэж ийсэн. Тэгэл асуулаад ингээл улайраад очруу гэж асуулаад одоо ингээ өвс урах гадахт нь услахгүй байгаа тахаар ямар ах вэ тийм. Яг л тэрнтэй адилхан буцаа тэгээд эргээд нөхдөг юмуд нь ямар ах вэ гэдэг. Бас нэг спортчин хүнд үе байлаа штэ бидний хүүхэд байх энэ төр ингээл хальширмаар одоо ингээ эргээ утахад ямар амар үе байсан бэ гэх. Одоо ерөнхийдөө бүх юм шинжлэх ухаан жаад багш нар ч гэдэг бас сэлэгдээ солигдоо ч юм уу те. Боловсруулаад зэмшээд чин асах юм дээр л ингээ багсаа. Тэнгуутаа нөгөө экстрим тал нь болохоор үндэсний бүхтэр би бас амар сонирхдаг байсан, үзэх дуртай байсан. Тэгэл бүхэн үргэнд манайх яг хажуутлын байранд идэх шахах 4 дугаар байранд. Тэгэл ингээл бүх болгоот нь Google яваал ороод үзчихдэг. Тэгэл барилдах юмсаа гээл дотор амар бодолтой мөрөөддөг. Аав зөвшөөрдөг. Юугээр болчгоор байж толгоогоо ажиллалаа гээл тархиараа ажил хоолоо олж идэг. Булчингаар ажиллавал тамирчны замналаар ингээ явах юм бол тодорхой хэмжээнд л зам чинь ингээд юутэй
заагцсан байдаг. 30 гарлаа за 30 өсрөөл 35 эднэр өрн тэрнээс хойшуулж 20-тэй залуучуудтай барилдаж чадахгүй штэ гэл. Тэгэл яг би зүгээр бөхөө үзэл явдаг гэсэн. Тэгээ яг тэр үед чинь Кикүшисан Бата иргээл сөөмөд яваал. Тэгээд яг мань үний амжилт бол яг нэг асуушаар аваргадартай ингээ харьцуулаад үзэх юм бол тийм хэмжээний амжилт үзүүлээгүй. Гэхдээ яг нэг үндэсний бүхийн суурьтай сумуудаар ороод шинэ мэх үзүүлэл ингээл амар гоё ингээл эхний хичгүүр гэлээ. Тэгээ байжснаа л асаа аваргад дээр орж ирэл жинхэнэ ингээл босноллоо шүү дээ. Нэг хэсэг хүмүүс бол үндэсний бүх үздэг байж байгаа л өдөр болгон сум үздэг болсон. Бүгдийн бүх хүчтэйхэн нэрээ мэддэг, бүх мехнүүдийн Японоор мэддэг. Дөрмийн бол Японуудаас дотгой баргийн илүүл мэддэг баг. Тэгээд телевизээр ингээл тайлбарлагч та ингээл гараал ингэдэг байсан. Тэгээд би ингэж бодоод байгаа энэ бурууч байж магадгүй л дээ. Бүхчүүд нь сумогийн бүхчүүдийг ингээд хараад манай үндэсний бүхийн бүхчүүдийн одоо яг бие хаа бэлдар нь бол аль болохын илүү их жин нэмдэг тал руу орчод байна уу юу? Сумо хараач биш л дээ. Энэ нэг дөрмтэй холбоотой. Анхгол ерөөсөө бүхч нь гэтээ дөрмтэй холбоотой бас идэж ууж хэрглэж мэргэлж байгаа юм одоо нийгмийн дагаа шалганд олчлаа шүү дээ. Тэр хэдүүл ингээл бас юу ч тийм дээ идэж жоохонтой холбоотой. Гэтээ энэ бол би хамгийн нэг тарж байгаа дөрмтэй холбоотой. Ерөөсөө ингээл одоо ингээ харж яхад ерөөсөө ингээ зогсцоо зологжоод барьцсангодог. Энэ дээр юу хэрэг болж байна гэхээр мех техникээс илүү жин гэдэг юм хэрэгтэй болчих واخ. Одоо барьцсангоо энэ золгоо молгон дээр жин гэдэг юм. Жин дагаж хүч гэж юм байж идэг. Хүч гэдэг юм хөгждөг юм бас нэг жин дагаж масс нэмдэг те хүч нэмдэг. Энэ нэгт энэ физиолог одоо чадамж тал нь энэ чадвах тал нь. Хоёр толгойр дөрмтэй бол ерөөсөө анхгол ерөөсөө цаг хязгааргүй барилдад үндэсгч тийм байлаа шүү дээ. Тэр талаараа ингээл барилдаанаас гоё гардаг, гоё барилдаанд их бий болдог. Одоо бол ерөөсөө 10 минут барилдаал шууд золгуулж байна. Тэгэхээр 10 минутаа мөхчүүд 5 минутаа 10 минутаа хүлээж байна. 15 минутаа тий хүлээгээл золгож байна. Золгооноос ингээд хэдх мехний хөлбөр гарч ирж байна. Одоо мехнүүд айгүй цөөрчөөд ингээд ерөөсөө энэ дөрмтэй холбоотой энэ жин нэмэг, энийг жин нэмэлтүүд бол ерөөсөө дөрмтэй холбоотой. Одоо тэгэл 100 эдийн хэлтэй 1024 бүх асуудал биш юм. Хизээ манаар техникүүд тэр нэг дээдийн мөхчүүд ярьдаг шүү дээ. Том санжаа манжаа гэл. Хэдхэн л том бий 100 эдийн хэлтэй эдэн том байлаа штэ гэл. Хайдаг байлаа штэ гэл. Одоо Монголд бол тийм одоо том жингийн мөхчүүд хайна гэдэг ойлголт байхгүй болчихлоо штэ. Манай үндэснийхийн зүгээр дөрмтэй л болот. 10 жилийн өмнө гэхэд за 10 чаргалаа 15 жилийн өмнө гэхэд аймгийн арстан гэдэг чинь бол торхоо өндрөл бүх байдаг гэсэн шүү дээ. Торхоо өндрөл булчин ширмс болсон. Өнөөдөр аймгийн арстан бол бас нэлээд баг бүдүүн гэж байгаа юм биш л дээ. Бүр ингээд масс заасна гэдэг нэмэгдээд бүр амар хөгжил нь бол бие балдар нь бол улсын цолтой бүхнээс бол ер нь харьцуулшгүй л болсон байгаа шүү дээ. Нөө жингээ яаж нэмэх үү, хүч яаж суух уу, булчингийн масс яаж хөгжүүлэх гэдэг шинжил яг нөө дөрмөн тийм болчоор тэр шинжлэх ухаан хөгжөөд тэр юм ололтуудаа хурдаа олоо сурцсан. Тэгээд ерөөхдөө жин нэмэх энэ одоо штангаар одоо хүчний бэлтгэлүүд айгүй их хийгдэгтэй. Үүний хажуугаар сөргөмнүүд бас нилээл хүн нэг харагдахгүй болохоос ерөөсөө өвдөг үе мөчний бэрхтлүүд тэгээд нурууны юмнууд нуруу өвдөг нэвгүй болцсон мөчүүд болсон нилээл сонсогдох юм шүү дээ. Тэгээд энэ олон юм дотор мэдээж спортын риск байж таарна л да. Гэхдээ энэ яарахгүй би бол хараад байгаа дөрмтэй л бот. Энэ дөрмөө нэг өөрчлөөд ингээ явбал энэ эргээд мөчүүдэн гоё болгоо тийм чи бас нэг үзэмж гэж нэг юм байна. Бас гоё байхлах талын юм бий болвол бас андаа авах. Гэхдээ гоё галбиртай одоо гоё хөгжүүд олон шүү дээ манай тийм. Гоё жижиг жинтэй гоё барилж байгаа хөгжүүд чи олон байна. Хамгийн гол нэг нийтийн массыг нэг юм болгох чинь дөрмийн асуудлыг нэг жоохон зэгслээд өөр арга хэмжээтэй ямар ч хэдийн нэлээ бас үндэсний холбооны хийх ажил авах л та. Тэгээ энэ дөрмөнөлтэй холбоотой ингэж нэг жин хөсөлтөд бий болцсон хэтг таргалтууд бий болцсон гэж хараад байгаа. Зарим нэг спортоо ингэж бий бодохгүй яг багаас мех техникээс сураагүй авчил ерөөсөө шууд жин юу хөг явцдаг. Нөө ачаал авах чадвар одоо жин ачаал даах чадварыг чадамж гэж одоо ачаалыг дасгал хөдөлгөөн хийж ингээ ачаал даах чадамжтай болж ийж тэгээд мех техникээс сурж ийж тэгээд одоо энэ үнэхээр энэ дөрмөндөө нэг жин их болоход ийм шаардлага бол дараа нь жингийн асуудал ингэхгүй одоо хүүхдүүд чинь шууд ингээл хар цаа жоохноос нь ойл уураг витаминаар нүдэл штангаар нүдэл ингээд мэлгэнд бол тийм маш олон хүндэл гэсэн шүү дээ. Тэгээ тэр дундаас гарч ирж байгаа нь хэд хэлээ тий. Өнөөдөр ингээл том барилж байгаа хөгчүүдийг харалт ерөнхийдөө их спорт хөгжсөн.
экспорт багасаа ингээл экспорт хөөгөөд ачаалдах чадамжтай болсон. Тэгээд энжин нэмэгдэх нь ахаад масс нэмэгдэх нь асуудал бий болсон. Тэрийг хараагүй ч ингээд одоо хүүхд залуучууд ч юм уу зарим нэг юм сургалтууд навж яг ингэж аваачаад үзмжийг харж яг л ийм болох хэрэгтэй мэн гээл багаас ингээд жингийн нүдэ ч юм хүчин нэмгээл ингээл штанг хүнд юмроо орлоо. Нөөд холдон би ачаал тэсвэр хөгжүүлэх, ажиллах чадвар хөгжүүлэх, хурд хөгжүүлэх, хүч хөгжүүлэх. Тэгээд техникүүд гэж юм уу, уян хатан гэж юм байна. Энэ олон би өдрийн чадваруудыг хөгжүүлэх юмнуудаа хийгээгүй байж ингэсэн тийм сургалтууд бас энд ажиглагдал байна л та. Энэ бол нэлээ бас энэ спорттой үндснийх нь энэ гоё спорттой бас нэмэгдэлтэй энэ гаж ийм зүйл бас ажиглагдал. Гэхдээ энэ бас хэцэргэл баг л та. Гэхдээ спорт сонирхдаг байна гэдэг үндэсний бүх сонирхдаг байна гэдэг заавалжгүй яг мэргэжлийн бүхчүүдэд зориулагдсан юм биш шүү дээ. Харин жижигчд ч гэсэн тийм сонирхчдын төвшөнд бол зүгээр яг эрүүл байх, бие бэлдраа хүний бие чинь ингээд цаанаасаа заяагдахтаа энэ одоо эволюцийн онол монлоор ингээд явдаг тийм олон зуун мянган жилийн явцад бол баян хөдөлгөөнтэй ой модон донд уулан донд хадан донд гүйж харайж модон дээр авирж ингэж хөдөлгөөнтэй байх зориулалтайгаар ингээд хүний бие хөгжсөн. Тийм болохоор өнөөдрийн нийгэмд бас би ингэж хараад байгаа. Эрүүл байна, фитнесээр хичээлнэ гэдэг нь жимд ороод гантел өргөх, штанг өргөх гэж ойлгоод тах шиг байна тийм хүмүүс. Харин тийм хандлага одоо тэгэхээр тэр хандлага айгүй штангнаас өөдөх ч юм уу. Ерөөсөө хөдөлгөөнтэй байна гэдгийг авчиад штанг хийгээд ороод зөв хийж байгаа усад байна фитнесийг. Штанг юугээ гүйлтийн зам дээр зүрх мөрхөнд дотоод үйл ажиллагаа сайжруулад гүүгээд тодорхой гүйсний дараа зүрхэн бүх юм ачаалтнаас цусна ингээд бүх булчингаа ингээд хичээгээл ингээд гоё болоод эхлэнгүүт нь штанг төггүй шууд ороод штанг ингээд зүрхэн дотоод ажилтг юмнуудаа кен тогтсон ажиллуулад ингээд нэг машина халахгүй горлол хаацлаад физиологийг алдагдуулаад ингээд явж байгаа сургалт одоо ихэд манай биений ресурс хууль одоо энэ хавар шинжлэгдсэн хуулинд орвол энэ клубүүдийг магадлал итгэмжлэн гэж байгаа. Энэ бол надад аягүй таалагдаад байгаа. Ерөөсөн тэр багшийн магадлалыг итгэмжлэдэг. Тэр фитнес клуб ямар спорт ямар клуб тэрийг магадлалыг итгэмжлэдэг. Энэ яг хүний эрүүл мэндийн төлөө байж чадж байна уу? Энэ багш нь яг тийм хэмжээний хүн мөн үү? Энэ багшийн төлөвлөгөөнд тэрийг баталж чадж байна уу? Энэ багш нь шаардлага хангаж байна. Энэ багштай энэ клубыг ингэж магадлалыг итгэмжлэлээ гэдэг. Тэгэхгүй авч зүгээр ингэж хүн авч манай чи өрхтэй хүн авч хүмүүс ороод дуртайгаа гээл үйл гарныг болд ингээд нэг фитнес ингээ гаргах шүү дээ. Ерөөсөө хөдөлгөөнийг ямар ч спортоор ямар ч үгээр олж болно л доо. Манайд одоо ингээд гадаа өвөл ингээ гадагшаа гарахаар мэдээж өвөл гүүх газар нь тодорхой гүүх газар байхгүй тодорхой гадаа талбай цагс магс тоглохгүй тодорхой ганц орох юм ерөөсөө фитнес болчиход байгаа байхгүй. Тэгээд болдож байгаа хэд нь би штангтай юм газрууд байгаа. Ингээд жуудо модоор ингээд хүн үндэсний хөхөр ингээд яг би зүгээр нэг эрүүлжүүлээ явъя тий. Ингээд гоё би ялдраа хөгжүүлээ ингээд эрүүл байх талаас хөдөлгөөн нөхөх талаас ингээд очиж ихээр тийм газар байдаг. Ерөөс нандаа мэргэжлийн усуд байж байгаа үндэсний хөхөнд хэл мэргэжлийн жуудо хэл нандаа мэргэжлийн намж тийж байдаг. Яг энгийн усуд хийх гэхээр тийм юм айгу баг байж байдаг. Одоос тийм нэг клубүүд ингээд эхэлж байна л та. Одоо жижигцүү гэхэд жижигцүү дэлхийн нийт хөгжиж байгаа хандлага нугаас тийм хүнээ тат. Ерөөсөө ингээд бүс-бүснээр нэг байж идэг. Энгийн усад ороод барилдаанхаас илүү хөдөлгөөнүүд нь ийгээ гойж хэрэгжээд ингээд явж идэг. Сонирхсон ингээд цаашин барилдаа ингээд хийж чад барилдаа нар ингээд хөдөлгөөнөр ингээд явж идэг. Бас нэг хэвтэй явагддаг байг учраас бэрхлэм флаг явахтай. Хэвтээд ингээд дасгалууд нь ингээд явж идэг. Ягаад нь хэвтээд ингээд дасгалууд айгуу сайн ингээд жижигцүү дэлхийн нийтэр ингээд өдрөөс хичээлсэн тоо маш өндөр өсөөд байна гэхээр ерөөс хүн чинь өөрөөсөө ингээд ийм хөдөлгөөнд хайж эхэлдэг. Өнгөрдөг, суудаг, харайдаг, тэгээ бөмбөрдөг ингээд нэг хүүхэд байхад ингээд мөлхөөл ингээд тоглоод ширээн дагуураар гүүгээл ингээд бөмбөрөөл ингээд тоглоод ерөөсөө ингээд балчир байгаа хөдөлгөөнөд хүмүүс хайж эхэлдэг. Одоо ч өөр дөр бодоод үзчих би ингээд хүүхэд байхад ингээд мөлхдөг байсан юм сандалтайгаар харайдаг байсан орон дагуур ингээд бөмбөрөө явчихдаг байсан ингээд ерөөсөө ингээд тийм хөдөлгөөнүүд ингээд хаяал эхэлдэг. Ингээд сургууль ингээд номхон суугаад эхэлдэг. Тэгээл ингээд ширээ сандал одоо өнөөдөр чи ингээд чи би ингээд спортер хичээлдэг байсан үг ингээд бодоод зэрэг өглөө очоод ингээд чигээрээ унтчихдаг. Өглөө босдог нүүр гараа угаад нүүр гараа хөдөлгөе гэж байна. Алхдаг ингээд явдаг. Ерөөсөн тэр нуруу тэр түнхэн энийг яаж ажиллана баган нуруу гэнэ нурууг мэдрэл байгаа энэ нэрхтнээ яаж хүзүү мүзэг яаж ажилладаг тодорхой дасгал хийдэг бол тэр хайчиж байгаа байхгүй ерөөсөн.
Тэгэл нөө юм чин хөшинг байгаад байнга нөө хөдөлгөөнтэй байх зориулттай хэд маань ингээд байга машин хүртэл гараж нь байгаад тахаар яадаг лээ. Унаад байвал сайн байгаад байдаг. Зогсоод байвал машин дугуй мууч ингээд муудаал ингээд эдэнгүүд нь зэгрээл яваа шүү. Яг тэр хүмүүс яг тийм байхгүй. Ерөөсөө тэр нуруу тэр үе мөчүүд хаашаа хөдөлж явах зориулттай тэр үе мөчийн тэр хөдөлгөөнүүд нь байнга л хийлгэж байгаа. Яг тийм нөө өнгөрөлт нөө хажууд чи ийм хөдөлгөөнүүд хаягдчихдаг байхгүй. Яг жижигцгийн бэлтгэл өөрөө яг хүн түүхтний балчрын хөдөлгөөнүүд ч юм уу бүх үе мөчнүүдийг бүгдийг хөдөлгөх боломжийг олгодог юм байна. Би нэг шиг юу яадаг гэсэн. Хөнгө атлетикээр хичээлдэг 400 гүйдэг гэсэн байхгүй. 100 200 гүй ихлээрээ дэндүү намхан алхалт айгүй ойрхон тэгээ урдан гүйж чаддаг. Холын зайд одоо 800 1600 гэж 3200 тэгэлгүй ихлээр хөл зуураад арайд их жоохон тоо болчтой болчих хөл зуураа болдгоо. Манай дасгалж ийлэгч нэг 400 гүйгээд яг таарах юм байна гэдэг. Яг 400 гүйгээл тэгэл явахтай 10 жилээр Америкт байсан 10 жилээ төгсчил тэгэл тэрүүгээрээ хичээлээ ихлээр коллежийн төвшөнд их мэргэжлийн болчдөг. Тэгэл дугуй унаал эхэлж байгаа байхгүй. Тэгээ яг Монголд ирээл бас нэг жимд орол гантелментэл үргээл жоохон маас нэмэл ингээл яваад байдаг. Тэг ингээ хараад исэн чинь ер нь тэгээд яг жижигцгийн яг тэр нэг секцэн дээр хичээл дээр очиж байгаа байхгүй. Тэгээд нэг өөрөө том булчинтай гэж байгаа юм шиг л гэхдээ нэг жоохон төмөр өргөдөг нэг булчингод нэг жоохон зангираад эхэлсэн. Нэг хинтээ буяатай хэлж байгаа эмхтэй хөхтэй. Йоо алалж байгаа чи хавирга юу болол тэгэл гарсан штэ. Барахгүй юм л амар хөдөлгөөнтэй. Жим болол надаас баг 10 эдийн хилээр хөнгөнтэй. Тэгсэн мөртлөө бүх техникүүднээд намайг бодвол амар сайн хөгжсөн. Намайг яаж хөдлөх чинь хөл гар нь яаж хөдөлдөг вэ? Тэгэл үчих юм бол мөр өдр ингэж ийшээ явдаг. Энэ талд нь гарчих юм бол нөгөө тал руугаа ингэж ундаг. Энийг барьчих юм бол тийшээ зүхтаах гэж оролдог гэх. Тэгэл анх удаа ингэхдээ тэгж амар дэглүүлж үзсэн л дээ. Тэгэл яг та ингээл барилдаал үзэл нэг жоохон уучраа болол ингэнгөтэй ерөнхийдөө ингээд жижигцүүгээр хичээлэхэд хүн яг өөрийнх нь биеийг амар сайн мэдэрч эхэлт юм байлээ. Миний гар чинь яаж ингэж хөдөлдөг вүлээ, мөр үе мөч ингэж яаж ингэж хөдөлдөг вүлээ. Тэгээ зөвхөн өөрийнх нь биеийг биш, өөр хүний биетэй ингээ орооцолтоод ингээ чи эхэндээ болол ингээл одоо ч гэсэн тэгж л байгаа л да амар толгой иргэдэг. Хөлгөр хаана явж байгаа вэ гэж чи хэний үлээлээ, миний үлээлээ гэж гайхал айгүй учир нь олдохгүй тэгэл нөгөө хөдөлгөөнүүд нь тэгэл амар лаглаг техникийн юмнууд хөдөлгөөнүүд байдаг. Гэхдээ яг ингээд хөдлөөд ингээд яг ингэхэд бол төмөр өргөсөнтэй харьцуулахад бол өстой хамаагүй илүү басгал болдог, хамаагүй илүү ачаалттай болдог. Тэгээ ерөнхийдөө бол нөгөө талаас яг төмөр өргөлтэй харьцуулах юм бол яг ингээд бүр ингээд доод зэрэгтэй яг суурин дээр ингээд аваачид үсэх юм бол амьд гарах гэж үзэж байгаа л тулаан байгаа шүү дээ. Яг хөө тэгээд амьсгал эднэр ингээд зүг тааруулж үзэн л. Гэхдээ тэгэл хүний сэтгэхүй чинь тархичин угаасаа тэгжил ажиллаж байгаа юм чинь. Дээр чинь нэг вагийн гарч ирчээл хөл гараа чинь ингээд боогоол үзүм гэж чинь багал зурт гал ингээд явж байхад бол өөрийгөө хамгаалал тэгэл ингээд хамаг хүчээ гаргаал ингээд явж байгаа шүү дээ. Яг ингээд өөрийгөө бас амар сайн дайжилж сурдаг юм билээ тийм. Надад бол яг нэг тиймэрхүү юмнад анзаарагдаад яг хөө тэгээд төмөр битгий үүрэг гэж байгаа юм шиг л дээ. Гэхдээ яг хүний бие ингээд зориултаар нь ингээд гүйж харьяах олон янзын төрлийн хөдөлгөөнүүд хийх үе мөчөө бүгдийн сайн хөдөлгөх зөвхөн яг ингээд нэг юм чиглүүлсэн таргеттай зөвхөн цээжний дасгал хийх биш зөвхөн хөлний дасгал хийх биш. Ер нь бүтэн биений хөдөлгөөнүүд чи яг жижигцүүд дээр бол амар ингээд гоё мэдрэгдэг юм лээ. Ер нь төмөр өргөч мөх спорт байдаг байхгүй. Одоо жижигцүүд одоо дутагдж байгаа одоо гарын хүчээ сайжруулахын тулд мэдээж штанг өргөтаар. Тий. Айг нөө хүчний чадахыг сайжруулахын тулд тэрийг ашигладаг. Яг барилдаа ингэж контакттай ингэж хүнтэйгээ харьцах хүч бас дамар хөгжөө яваад байдаг. Гэхдээ хүчээ улам сайжруулахын тулд бус тухай тэрэнжорд элдвийн тэрэнжорд ашигладаг. Нэг юм. Ер нь яг хүн хөгжиж өөрийгөө түрүүнд ярьлаа шүү дээ. Төмөртэй хүнтэй өндөө. Ерөнхийдөө амьд юмтай харилцаж ингэ байна гэдэг бол хүн өөрөө гой хөгжиж хийдэг. Нэг хөдөлгөөнтэй ингэ амьд юмтай харилцаж ингэ явна гэдэг хүн өөрөө бие үлдрийн хувьд ч юм хөдөлгөөний хувьд ч юм уу хөгжлөн айгу хурдстай. За хоёлаа ингэ яриагаа өндөрлөхөө. За тийм. За юу дуусгаас өмнө клубийн талаар тэгээд хаанаас яаж болох вэ? Хүмүүс сонирхож байгаа бүртгүүлэхээр бол яах вэ? За Гаруда гэдэг клуб, Мунда гэдэг хоёр клуб, Жиүжицү клуб хичээлж байгаа. За яг Жиүжицү сонирхож ингээ хичээл эхлээчээлэгчд нэлээ төвлөрсөн газар бол манай Гаруда клуб. Гаруда клуб маань одоо хүүхдийн паркын сайн мэд хүмүүс Сеул ресторан ажил төмөө их чуулга гээд
тэрний нэг давхарт ингээ хичээлж байгаа. За яг гаруда гэдэг одоо хан гард гэсэн утгатай. Төвд нь болохоор дүнжин гарав гэсэн юм утгатай юм үг. Тэгээд яг манай клуб өдөр ингээд очивол одоо өдөр үе талгал нээлттэй. Тэгээд марц одоо пэйжүүд ажиллаж байгаа гаруда гэдэг жижүүцүгээ Монгол жижүүцүгээ хайвалыг л манай клубуд бүгд гарч ирнэ. Facebook-ээр хайгаад олж болно. Google дээр хайж болно. За жижүүцүгээ Монгол Улаанбаатар жижүүцүгээ хайхтлаг жижүүцүгээ бичгэдлээр нь гараад ирэх хэмжээний ерөнхийд гайг болцсон. Тиймэрсэн одоо жижүүцүгээ одоо Улаанбаатарт байгаа гол төвдөө. За баярлалаа. Тэгээд ажлын амжилт хүсье. Сайхан яриллаа.